цаг нуу их хүмүүс чтэй ингээд халамцсуу яриа зурга та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За ингээд халамцсуу яриа нэвтрүүлгийн маань 4 сарын 1-ний дугаарын эрхэм зочин болвоос цагтаа Монголын хошин урлагийн гайхалтай мастер явсан за мөн кино найруулагч жүжигчин Дорцур ахыгаа үсэ юм аа ингээд дооё. За сайн байна. За сайн байна та. Ай, за их хөглөх хөглөх. Шууд хэрэгсэн тий. Ахын нэг нэг үлгэж байгаа халдсан явааш. Оо шууд уу? Тэгээ жоохон дэсгэртэй явчих зүгээр уучлаа. А ямар гоё юм бэ? За гоё гоё гоё. Хамсыма 4 сарын. За. За сайн байна та. Сайхан уурдаг өдөр байлаа шүү. А тий. Яг үнэ. Ээ, за зэрэг хөглөж шүү. Юу лээ? Яах вэ яах вэ? За манай нэвтрүүлэг бол халамцсан яриа гэдэг нэвтрүүлэг 5 дугаар явцсан байгаа. Тэгэхээр 6 дахь дугаарыг оролцогчоор бид таныг урьсан 4 сарын 1-ний өдөр учраас за тий инээдмийн баярын өдөр учраас юуны өмнө Монголын хошин урлаг болон тий ер нь театрын урлагт зүтгэж яваа юм. Үй үйийн тэр бүх бүтээлчдээ баяр мэдээ өгч хөө. За тэгээ тэгээ. За баяр үргэлж. Баяр үргэлж. 4 сарын 1-ний. Эхний хэлжинд манай нэвтрүүлэг бол шууд бэлгээ өгдөг байгаа. Хүмүүс ч ингэдэг төгсгөлдөө өгдөн шүү дээ. Юу шууд сохчихч бэлгээ авсан юм гэхгүй мартаа явчихсан юм байна шүү дээ. Тэгэхээр би шууд ихэд өгдөг байхгүй. А за за за. За шууд бэлгээ өгнө бах та. Зангины үйлдвэр радио фэшний. Та чинь бас их цэмцгэр ихэмсэг хүн шүү дээ. За. За энэ бол мэдээж ийм маск байгаа. Оо за за за. За ийм ийм альчуурын занга. Аа за за за. Тэ эднийх их гоё зангины үйлдвэр байгаа ирээдүйн фэшн. За тэгээд ирээдүйн фэшн хамт олноосоо ингээд зангаг ахта бэлгэлээ. За их баярлалаа баярлалаа. Сайн бэлэг байна. Зүуч хийд. Тэгэжтэй. Гоё шүү дээ. Шууд ингээд үйлдвэрлэл хийж байгаа усуд чинь сайн рекламч өгөх хэрэгтэй шүү дээ. Энд чинь тэ. Хил зөгч байна. Над одоо зөгхөн үгүй юу. Оо энэ чинь нөгөө бүр яг зориултынх нь шүү дээ. Тийм байгааз. Би яг нэг ийм зангиа хөрөх юм уу? Баугийн тав сургууль надад өгчээсэн юм. Тэр гом олон жил зүүсэнтэй. Баяа гоё. Зүт ингэж хэлнэ. Ээ. Яаж ч байж зүгтээ. Тийм ээ тийм тийм тийм. Ачаач яг одоо та нэг таних болсон юм чинь. Энд чинь бүр хайч мачны оролцоо хэрэгтэй болоод байгаа юм болох гэдэг юм аа. А тийм байж магадгүй юм тий. За чи тас татта чи таэквондогийн хүн байна да. Тийм бичихгүй байна шүү дээ. Яа мартдаг юм байна. За. Яа за. Ярилцлага ажиггүй зүгээр юм байна. За. За баярлалаа. За дараагийн бэлэг болвол оо бас дахиад бэлэг байгаа юм уу? Байна. Өөх за за. Дараагийн бэлэг бол гоос. Өө өчгч чи жаа. Одоо чи гоё юм байна шүү дээ. Чи бэлэг аваад арх уугаал. За. За. Сулгасын алдарт кондишн. Кондишн хэлэг хамгаалагч. Эдний энэ жилийн ураа бол соёл түгэй гэж. Аа за за за. Соёлтой хэрэглэг бий болгоё. Сайхан соёлтой ууж идэе гэж байгаа юм тий. За. За энэний одоо бас ийм олон төрлөстэй юм үлээ. Оо бүтэн сар уух нэ. За за за. Уухын өмнө нэгийг, уусны дараа нэгийг. Кондишн эрүүл мэндийн ундаа. За энэ бол танаа гэр бүл хамаатай. А за. Хамаатай бэлэг байгаа. А болор брендийн артизан талах гэж байгаа. А за за за. Ясны шөлтөө. Оо за. Тий, ясны шөлтөө. Ийм одоо нойтон хөрөнгөний талах. За дараагийнх нь болохоор бүхэл үрийн талах. А за за. Бүхэл үрийн.
За бас ингээд бүгдтэй талхсан юм. Яг ийм эрүүл эко талх. Энэ нь болохоор удаан будаан. За за. Тэг ийм олон төрлийн ийм болор брендийн артизан талх гэж гарсан байгаа. Тэгэд эндээс танаа гэр бүлд. За юу зулаан хэчэд бас гоё тий. Тэг байхан чад чинь. Авичад өгчгэд бас. За энэ баахан бэлдэлтэй олчлоо. За ингээд нэг баахан оршил ингээд нэг юм. Сүлд ингээд оршлох санг нар ядраад байдаг тий ингээд. Тэгэд одоо шууд хойлоо гол ажил руугаа орно. Юу юу? Цагаан уу бороо? За одоо залуугаса цагааныг л хүртэж явлаа доо цагаан дээр өстэй. За тийм ээ тийм тий. Бидний залуу байгаад ямар юм боронг тийм олддог ч байсан биш. Үн үн үн. Усад ер нь хэдэн жил уу? Улсад ер нь штэ оюутан байх. Манай бид нар чи 90 оны оюутан 90-ад он 93 он гэдэг чинь улс нийгмээр ерөөсө гангаж байлаа штэ. Тий штэ. Тэр үе бол ягаад чим нийгэм шилдсэн байсан болоод хүмүүс одоо нэг тийм одоо ажил бүтээсэн чи архиар бүтээн тий. Найз нөхдөд уулзсан чинь ганц юм хөшн үгий эдгэр гэж найрдаг ярьдаг тий. Шовгор могор гэж ярьдаг. Тэгээ бид нар чи яг оюутан байхад бол ерөнхийдөө ийм гоё шилттэй одоо ийм юм архинууд байхгүй шүү дээ өөрхийн. Гэхдээ найруус архинууд л байна шүү дээ. Спирт, ариал спирт байна. Цохол тий. Тий, тэр чинь тэрийн чинь бол мэрэгжлийн үйлдвэрлэл нэ, өөрсдөө үйлдвэрлэв. Үйлдвэрлэгч байна шүү дээ. Тий, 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 тий. Тэгээд нэг том ногоон шилттэй одоо ариал спирт чинь 5 шил арх болно. Аа. За, тэрийг найруулчихад сайхан цонхны давцсан дээр тавина. Аа. За, тэгээд тогшиж үзнэ. Аа. За, тогшихоор нэг өөр дугаар дим аа. Та нар мэдхгүй л дээ. Аа. За тэгээд нэг их чинь уу. Эсвэл шагийн арх гэж их байдаг байсан. Дөрөвдүгээр дэлгүүр манай суйстаа орхон. Аа. Тэгээд шагийн архнууд л их байсан. Тэгээд одоо яг юм гой шилтэнүүд чинь бол дандаа хуурамч архнууд. Аа. Тэгээд ер нь бол одоо энэ кондишн тэр үед байхгүй байла. Энэ илгий чинь бас л гашраасан л та. Аа. Нийгэм даяар нэг стрессний байсан юм шиг байна. Тийм багш. Тэгэл арх ууж ингэж нөгөө нэг тийм стрессээ тайлдаг маягтай. Мод болсон. Одоо бол хүм арх хийж бүр тохож боллоо шүү дээ залуучууд. Тийм одоо залуучууд уухгүй шүү дээ. Уухгүй юусоо тийм. Тэгээ тэр үед бол бүр тийм байсан. Ямар сайн та би чамд нэг ярихад бид нар драмын театрт 97 онд 96 онд ч би нэг оюутан багтаа жүжиг тоглоо ойжсэн чинь драмын театр чинь ингээд гаргаж ирсэн байхгүй юу. Ер нь бүхэл байгууллага цагдаагийн хүүхд залуучуудын театр тэр чигээрээ ингээд найрж гадаад явдлын ямар хөлт юм байсан шүү дээ. Аа. Би гадаад явдлын яамд нэг орж үзсэн чинь яг манай драмын театрт ажиллах байсан шүү дээ. Тэг би гайхаж ижилээ. Тэр шиг тэр үе өөрөө нэг тийм үе их сони үе байсан. Тэгэхэр ч одоо би чинь 90 3 оноос эхлүүлээд гэдэг чинь улсад юу вэ? Бас маш олон жил арх уусан биш үү чинь. Тийм байх шүү тий. Тэгээ би ингэж байгаа байхгүй та яах. Энэ нэвтрүүлгээр ичлээ тэг хүмүүст нэг юм архийг ингээл сурцуулсан. Ингээл тий та нар уугаач яа гэдэг юм ерөөсөө биш. Энэ идэг энэ зөв хүртэж дээжилж хүртээсэ. Тийм ээ. Тавын тааруулж хүртдэг болоосоо. Тэгхгүй л бол одоо нөгөө нөгөө л элдв 7 км тхэрэг мэрэг инээ тэрэ гэр үлээ хүчиргилдэг яадаг ийдэг бала бала маш олон энэ энийг дагсан маш олон үйлдэлүүд гарч ирдэг. Тийм болохоор энийг би ингээд зохист хэмжээнд нь балансанд нь барьж хүмүүс сураасаа гэдэг утгаар нь энэ нэвтрүүлгийг хийж байгаа байхгүй. Тэгээ дэрэс нь яагаад таник үрсэн гэж? Би бол одоо за амбиахт хоёрыгч сайхан хүртээ сууж яахыг мэдэн дээ яваад орж ил байсан. Та бол хүртэх тусам улам гоё болоод та бол улам ингээд бүр магадгүй бүр улам эрүүл болоо те. Их гоё тааруулж их гоё ингэж сэмбгэр нэг тийм яг нэг тийм элит хэмжээнд хүртэж чаддаг байхгүй юу? Тэр чинь бол мэднэ. Тийм учраас би таныг бас дуудаж энэ нэвтрүүлэгт оролцсон юм байна. Аа за баярлалаа. Тийм. Ой, ер нь бол яг тийм. Одоо чинь бид юм ховор байх тусмаа их тийм хүний шунал төрдөг юм шиг байна. Аа. Гүр хүсээд байдаг тий. Одоо ч гуураа ойлч яг л тийм болцсон байж байна шүү дээ. Яг бидний энэ төр залуу байх үед чинь бас энэ архи дээр чи айгүй ховор үнтэтэ орно. Тийм болохоор бүр ингээд шунанд урлаад байдаг. Нэг тийм л байж л дээ. Одоо бол ингээд хүлээтэй болчихож хүмүүс ингээд ерөөсө тохооч боллоо шүү дээ, тий. Одоо бэлгийн зүйл тий. Одоо чинь нанди юм өгж байгаа юм шиг хандлага бол байхгүй болчлаа шүү дээ. Тий. Тэр үед чинь бол нэг шил юм бариад орж байгаа найз бол зүгээр өстөр бурхны хайжууд л суул шүү дээ, ер нь бол. За тэгээд нэгдүгээр раунд эхлэхээ өмнө за энийг уурчих юм уу? Дэлгэ хамгаалаад хоёлаа тийм ээ. За энэ бол нь шүү дээ нэг энэ үрэл юм байна тийм ээ. Энэ үрлээ залгаад тэгэл араас нь та наатаха сайхан яачих юм бэ? Энэ чи гоё амттай юм байна шүү дээ. Тийм багач. Юм болгон боловсрон гооч тийм ээ хөрх юм. Энд нэринд гарахгүй гэж ингээд яачт юм аа тийм. Энэ нөгөө бид нар хуйлаад авчих байхгүй. Аа за за. Тэр хуйлан дээр мань бол ямарваа нэгэн яарлаг болон одоо реклам компани шашиг гаргаж болохгүй. Тэр бид нар яг нөгөө архин согторохтой тэмцэх хуулийн хадаг сурчлагын дагуу ингээд гаргачих тийм. А германд бол бас ингээд идэмэл. А
Шууд уу? Гудамжинд дуухтай юм цаасан юм дотор ийгэл уухад цагдаа бол яах чгүй. Аа зөв зөв. Ил харуулаад уух юм бол одоо хүнийг нэг өдөөж ийн гэсэн сэтгэл төрүүл тийм ээ яадаг. Тэгдэг бах тий. Тэгэд юу гэсэн дандаа ингэ цаасуудтай юм барил уугаад явах юм билий. Аха. Харин нахад арх уудаг гэдэг юм гадныг жих уудаа шүү дээ. Уудаг уудаг. Юу нь бол сайн ууж байгаа шүү. Хамгийн гол нь хариуцлага алдахгүй. Тий, тэгээд үнэндээ ахын зөвхөн миний боддог юм энэ залуу чинь нэвтрүүл хэцүү байхгүй юу? Энийг ингээд хүмүүс ингээд бид нар чи ярихгүй айгу удаж байгаа. Жишээ нь архинд орсон хүн болвэ штэ. Өөрийгөө архинд ороогүй л гэдэг байхгүй юу? Тий. Яг үндэ бол ингээд гинжтэй нохоо шиг гинжлэгдсэн байдаг байхгүй тэр архинда тий одоо чи бүр донтолт үссэн байна штэ. А тэрийг бид нар ярилцах илүү их ярилцах хэвээр. Хүмүүс одоо арх удаг уу суд ойлгуулах хэрэгтэй байхгүй юу? Ягаад гэх юм бол энэ штэ. Эн чин арх уух гэдэг чин тэр донтоод байгаа чин өвчин байхгүй юу? Яг үгүй. Тэр гэр бүлийнх нь ч ойлгох хэрэгтэй юм байна лээ тий. Ууж байгаа нөхөр ч гэсэн би өөрөө өвчин тусчлаа гэдэг ойлгох хэрэгтэй байхгүй юу? Одоо доох гэдэг өвчнтэй адилхан тий. Эсвэл одоо коронавирус гэдэг өвчнтэй адилхан. Архины одоо жишээ нь донтолт тавтах гэдэг өвчин байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ өвчнийг яаж эдгэх вэ гэдэг тухай ярихаас бид нэ тий. Архины уулахгүй байх гэдэг юм уу? Сэтгэл зүйд нөлөөлөхгүй бол зөвхөн энэ одоо архины уугаад ингээд одоо сайн ч гэсэн айгүй эмгэлтэй явдлууд гарч штэ. Гурван давхраас ингээд буух гал тий. Миний зүгээр төсөөлж фантазигаар төсөөлж байгаа нь бол бүрдийн хүчтэй архинд орсон усууд бол юу ч юм. Яг үнэ. Юу хаалгаараа гарах нь итгэхийн хэлтэй цонхороо буухыг л мөрөөднө. Тэгэхээр нөгөө энэ архинаас үүдж байгаа гарч ирж байгаа энэ нөлөөлөл нь өөрөө сэтгэл зүйд айгүй нөлөөлд юм байна л да. Жишээ нь би нөгөө хар тамхины тухай кино архины тухай кинон зохиол өдр надад ирсэн байж л да. Тэр ингэ цаад углуураар судлаад үзэхээр энэ нөгөө нэг сэтгэл гутралд айгүй их өртдөг. Энд одоо ч хүн болгонд адлаад байж та одоо ч галаа угаад байна. Энэ солиод байна. Манай гэрээс энд бүтэхгүй навш байгаа ингээл одоо бүгд ингэвэл би хамгийн хэрэггүй хүн болж гэнэ гэдэг архиныхаа эффектийг тархинд авцсан дээр нь сэтгэл гутралд орцсон. Тэгээд өрөөсөө би хинч биш юм байна гэдэг зайг өөрөө өөртөө өгөөл энэ өвчин улам л даймжраад явчихж байгаа байхгүй юу? А гэтэл тэр сэтгэл зүйн хүн болгон ойлгодгоо учраас зүгээр л арх уугаад байна дуртаа донтоодол яваад байна гэдэг тийм юугаар хандаад ах юм бол энэ нийгэмд ойж байгаа архитект гэдэг юм зогсохгүй. Яг үнэ. Тэгэх ёстой яг үнэ. За ингээд манай эхний раунд эхлэхэд хэд боллоо яа. Юугаар дарах вэ хаа? За ундаа байж болж байна. За ус байж болж байна. Тэгэх үү тий. За тэгье. Оо би зүгээр бас зүгээр сонирхол чиглэлд ууг нь ол усаар даруулж болдог юм биш үү? Оо тийм үү? Тийм дотроо их найрагддаг юм байна л да. Одоо чинь эн чинь өөрөө уруулд ор. Би дотор мэрэгжлийн хүн шиг яриад байна уу юу? Нэг тийм сонир болоо явчих чи өөрөө. Тийм нэмжлт өрөөд ирсэн шиг болоо явчих чи юу яа. Усаар даруулдгүй ин гинлээ мэлдэж шиг. Тэгэхээр бас тийм яа. Яаж явахгүй 93 оноос усад маш. Тэгээд их сони яриа болох гээд байна энэ хараа. Төрөүний миний арианууд аяг утгагүй болоод байна. Ягаад гэх юм бол энэ шүү дээ нэг бидний хүүхэд байхад эдгээр ахнаар ингэдэг байхгүй. Өөрөө уугаад байдаг. Амнаас нь 0 нагаар үнэрчээд хэлж болох юм шиг байна дээ. Гэтэдэг байхгүй юу? Тэгээд өөрөө уугаад байдаг. Энэ нэвтрүүлгээр энэ нэвтрүүлэг яг тийм болоо юм шүү дээ. За. Оборин ингэж явах юм уу? Гоёр л хэллээ. За. За 4 сарын 1 юм болж байна. Би энэ хаврын үйлрэл аягүй дуртай. Тэгээ 4 сарын 1-ний баярыг ч гэсэн хүүхдөд хасаалгаа хүлээдэг байсан. Яг гэх юм бол ангийнхаа хүүхдүүдийн хуурам тоглоно гэдэг юм болон төр чинь. Тэгээ яг ингээд ногоо ингээд дүнгэж хидслээл ургаал тэ ингээд өвс ингээд ногоорцсон байж байгаа харахаа нэг сайхан санагддаг байхгүй юу. Тэгээ яг энэ сайхан мөчүүд 4-р сарын 1-нд миний дүн нэвтрүүлэхдээ урьлаа. Маш баярлаа. Тэгээд энэ архи чинь бас ингээд сайхан өрөөл хилээ тэ. Сайхнаар ингээд хүртэх нь бол бас сайхан зүйл. Яг үнэ. Тий хэмжээ хэтрүүлэхгүй байхад бол амьдрал байдаг зүйл байхгүй да. А тэрнээс нэг цэмцгэр царайлаа тай би уудгүй модгүй гэдэг ахчих бас нэг тийм шал ачин баггүй юу. Тийм болохоор дүүдтэй кино урлагт нь тий уран бүтээлүүдэд нь танаа гэр бүлд сайн сайхан бүхний хүсэн ерөөё. Жохон алчих юм бол ахан цаста тоостыг бужигнуулна штэ. За гэдэг байна заа юу. Яа яа. Тийм болоод асал орд угааг байна. Зураад орж ах чи юу вэ? Зээ зээ зээ. Сайхан сайхан сайхан. За, хоёрмод нэг сони юм аа. Хүүхэд автач чин цуг ажиллажсэн да. Хүрлээ ах байж та том хүрлээ ах. А тий, эх хүү. Том хүрлээ ахыг би их гайхсан байхгүй юу? Бид нар драмын театрт ажиллаж хахад нэг өдөр хүрчээ хөөрхөн шартцсан явж яана л та. Тэгээд театрынхаа ирчүүл хоорондоо тэр үед хүний шарыг тайлж өгөх буян байдгийн гинлээ гэж ярьдаг бас байхгүй юу? Тэгээд драмын театрын хойтолд ахтаа нэг шил юм аваад өгөх хэрэгтэй байна гэхлээр би нэг гүйж яваад нэг шил юм аваад өглөө. Тэгээ хойлоо жоох амьдрал яриа суулаа. Тэгээд би ингээд арх ингээд сүн төшөөл өгөхгүй юу. Тэгэхэд би энэ нэг хүний нэг юм чадрыг харсан байхгүй юу. Ямар чадвар вэ гэхээр нэг гоё ингээд одоо чи хоол идж байгаа хүнийг ингээд бүр дагаад идмээр санагдтал иддэг хүн байдаг шүү дээ ингээд тийм бүр гоё идэл тийм.
Эсвэл нэг гой тамиг татдаг хүн байдаг байхгүй бас ингээд нэг. Татмаар санагдтал ингээл те ингээл бүр янз маяг энэ хамраараа гаргаж байгаа маргаж байгаа. Хүрлээ ахвал шүү дээ. Архийг бүр яг тосууж байгаа юм шиг байна. Бүр амар гоё юм. Аа. Бүр ингээл авж байгаа, авж байгаа. Тэгээл тэр ингээл сэржмэ өргөж байгаа. Тэгээд ингээл нөгөө чи ингээл уруулндаа хүргээл ингээл зүгээр ингээл тосууж байгаа юм шиг. Ярваалт, марваалт байхгүй. Тэгээл уруулн дээр ингээл жоох ингээл ийм тосорхог юм ингээл үлдэнэ. Тэнгүүд нэх гоё ингээл аа гэж арчаал бүр ингээл. Тэгээд ингээл ямар гоё юм бэ? Бушуухан татах юмс гэж боддог ч. Амар гоё юм. Тийм сорил. Чи бас соёл биш. Аюу гоё соёлтой. Тэгээд ингээд хүн харахад ингээд арх архи чинь ингээд хүмүүс ингээд хүчлээ л тэ. Тэгээд ярваагаар тим пай болоод ингээд штэ. Хоруулж байгаа юм. Хоруулж байгаа юм шиг болоод. Тэгэхээр тэр хүн бол ингээд бүр ингээд тосууж байгаа юм шиг ууж байгаа байхгүй. Тэгээд нэг тийм согцсон могцсон тийм байхгүй. Жаахан ингээд халдсан мэдэг дээл. Тэгээд заод авах болсон. Ингээд бүр аюу гоё. Та бол хошин урлагийн жүжигчин байсан. За тэгээд дараа нь кино урлаг руу орсон. Найруулагч болсон, зохиолч болсон. За ингээд ингээд ер нь ингээд нэг юм ингээдтэй. Одоо ингээд ялангуяа өнөөдөр 4 сарын 1-ний өдөр тийм. Хүмүүс ингээд шинэ нэг нэвтрүүлгээс инех гэж хүсэж байна шүү дээ тийм. Нэг ийм зовлонтой юм байдаг тийм анзаардаг. Ингээд инедвийн жүжигчин байхаар л. Алив нэг инелэгч ач. А тэгтэл чинь драмын жүжигчнээс алив нэг ойлгочааш гэхгүй үсттэй. Тэгэхээр яг энэ их тийм зовлонтой асуудал танд санагддаг байсан уу? Тий, эн чинь их зовлонтой. Нөгөө манай Баачка их гоё тайлбарлсан шүү дээ тэрий чинь. Бид нар бас нөгөө өвөр Монгол эдэртэй тоглолтоор явж байлаа. Үгүй яалаа та. Баачка хэл хэлсүг. Тэгсэн чинь ингээд кино аягүй ууртаа суусан. Яс гэсгүй. Тэг юм бол энэ хэлгээч, энэ хэлгээч гэдэг ах юм. Хүчит Бат эрдэнэ аврах чинь юм бол одоо гэртээ ороод л даваагаа тэрж аваа үүрж аваа шидэдэг үсттэй. Энэ үн тийм чинь бид нар яг л адилхан үнэ амьдралаар л амьдарч байгаа юм шүү дээ. Яг мэрэгжил бол тайзан дээр нэг ажилла хийж байгаа учраас мэдээж комедиг мэдрэх комедиар гарах тийм юмуд байна. А тэгээ бид нар бас Европ тоглолтоор явж хаад бүр тэрэндээ ядардаг байхгүй юу? Одоо ингээд тоглолтын дараа хүмүүс хөөх нэг нутгаа сандсан ус учраас чинь гэртээ дайл цайлах гээд урнаа. Тэгээд очино. Тэнгүүд л тэд нар яг тэр орой ингээд хоол ундаа өгчөөл одоо ингээд ахтарс задлаад ингээдтэй л ерөөсөө хүлээж байгаа юмд инээ хэлсэн тийм бодолтой байдаг. Харин энийг тийм ингээд энийг ядарт лингцэн гэдэг хөдөлсөн байж байгаа чинь. Тэгэл ирээж бид нар мэдэрнэ. Тэгэл ярина. Аа тэгэд чинь ганцхан айлд ороод явчихгүй шүү дээ энэ чинь. Тэгээд дараад ингээд дараа маргааш өдөр нөгөө өдөр ингээд 7-8 хоног ингээд айл айлуудаар ороод инээлгэс шүү дандаа шүүн оройгоор тий чинь 3 цаг хүртэл инээлгэж байгаа юм шиг чинь. Тэгээд сүулдэ ингээд ядаргаанд ороод нөгөө инээлтнийхээ ядаргаанд ороод тоглолтоос хэцүү болчихдог байхгүй чи айлын хоол идчихэд дүмбигээ дуу суугаад хэлтэй биш. Нөгөө уусууд тэгээд нэг гоё юм ярил та итэргээд идэг. Тэгэл ярин сүулдэ жижүүр гаргаад дараагийн айлд за одоо энэ дэр энэ өнөө шүүн биш те 3 линеттэй юм. 3 намрын шүү. Нүг маргааш орой нөгөө 3 нөгөө 3 намрын шүү гэд. Тэгж ингэж бүр сөөлчиж өдрөө яадаг байсан ш. Тэгэд бас нөгөө манай урлагийнхны нэрлэхүү зам л да. Тэгэл нөгөө хүнээр дайлуул цайлуулаад ингэж айлд байж байгаа болохоор тэг. Яалтч явахгүй л тэгэл сүултээ бол бид нар бие биенийхээ яранд их дургу болж байгаа ш тэр чинь. Орой болгоно нэг юм хүчээр авах гэж тий хүчээр инех гэл тэгээд нэг юм ал давтаад яриад байгаа юм шиг нэгэд болчих. Тэгэхээр ч сүулдэ зөв үрээд эхэлж байгаа юм шиг. Зөв үрээд. Одоо яг жишээ нь би хошин урлагийн яг энэ нэг юм 6 номертэй одоо яг ингээд өнөөдрийг хүртэл явсан энэ түүхийг бол би хөгс салгуушийн театраас гаралтай гэж боддог байхгүй. Одоо нөгөө 81 оны нөгөө элдв зургийн 81 оноос эхэлсэн элдв зургийн яг тэр нэг хайрцагч нь өнөөдөр их хүртэл ингээд бараг 40-40 жилдээ явж штэ тий. Тэгэхээр хоёлаа өнөөдөр энэ хошин урлагийн баярын өдөр ингээд зүгээр түүх ярахад зүгээр миний ойлгож байгаагаар зөв буруу юу таас гэдэг. Элдв зургаас ингээд явсан хөгжил маань энэ чинь ингээд хөгжил явж байгаа штэ тий. Хөгжил маань явсааргаад одоо X2-ийн одоо тэр нөгөө мюзиклүүд гарсан яг тэр он жил дээр ирээд яг оргил цагтаа хүрсэн болов гэж би боддог байхгүй юу? Амдэрлэг чи чангатав бас айда чанга цөлдөх болно. За нөгөө талч бас ялгаа байхгүй боё ах амбэ ах хүрлээ ах эднэрийн яг тэр үед одоо хийжсэн амьрууд бас л мундаг шттэ.
Андрын нэг тэр үед бол яг үнэхээр нэг юм ялч явахгүй оргилцэг дээр байждаа гэж би боддог байхгүй. Ялч явахгүй бид нар ч бас тэгж бодоод тийм тийм оргилдоо хурж исэн үе байна да. За баярлалаа. Тийм. Аа тэгээ тэр үед ч яг хөөдөө бид нар ч оргилдоо хурж янж гэдгийг мэдхгүй зүгээр ингээд айгуу тийм байсан. Тийм тэгээ нөгөө нэг гар гараа авалцаад ингээд эхлэнгүүт юм чинь бас нэг тийм айтайхан болчихж байгаа юм л да. Тэгээ тэр үеийн бүх продакшнууд ерөнхийдөө бол ингээд айгуу сайн болоод эхэлсэн. Би дотоод өрсөлдөө аюул их болоод тий өнгөтэй нэт байна. Тэгэл шинэ үе тэгэл ингээл X төзи юу. Тэг манай X төзи хувьд бол би ч гэсэн германд нэг альтер мултаас урчаад хурж ирээд тэгэд дахиад үргэлжлүүлсэн юм аа. Гэр чинь тэгэд энэ нөгөө ажиллаа сандсан байсан гэж хэлэх үех тийм нэгэн дөрөхөн дайрч орсон л доо бас. Их суур нь бол их гоё тавигдсан шүү дээ. Одоо чи элдв зургаас элдв зургийг бол үнэхээр 4 сарын 1-нтэй зургатаар гарахыг хэн болгон хүлээдэг байсан шүү дээ. Тий. Шууд зургатаар гараал тий. Аа тэгээд дараад нь баг тайзгаал тий. Бас яа шууд зургатаар гараал. Тамийн ядрын туушрал. Тий, туушрал гэж орж ирээл. Ингээл ингээл ерөнхийдөө явцсан л да. Тэгээд тэр үед ч хүм тэр комедик ч гэсэн ямар гоё хийдэг байсан бэ гэж зүгээр дотор боддог байхгүй. Их ухаалаг комедиуд тий. Тэр дотор ингээд маазрааны биш дээ. Одоо чин маазрахыг бол дээ бүр дээр үд хийжсэн байгаа шүү дээ. Тэр тэгтэй хөсмөсө хөдлөөр ингэнгүүд бүрлицгийн арга гэж нэрлэдэг байхгүй. Тэр колонатууд бол одоо жишээ нь дээр бүр одоо чинь 30 ид оны үед чинь Монголд одоо тайзан дээр байж исэн зүйл байгаа байхгүй. А гэтэл шинэ хошин шог те шинэ стенд ап комеди гэдэг нь одоо дөрлөг жойлахын ярддаг байсан, цэв 10 даахын ярддаг байсан ийм зүгээр илгийг авч байгаа байхгүй. За 100 шир итер яхаа. За баярлалаа за. Одоо бит хоёр өштөтэй нэвтрүүлгээ Bloom Lounge-ос хийж байгаа. Томагийн нам кино тоглож байгаа. Ана залуучууд яг Орс маягаар уушаад ояхаа гэсэн баггүй. За! За, чангуудаа явж байгаа ихэд олон жил явсан хүн шиг сурхий байш шүү. Гайхах юу ч бичсэн шүү дээ. Өдөө өдөр. Гэсэн ч нөгөөдөлч тэхгүй. Ояхаа энэ дээр жинхэнэ арх уучих. Тэхгүй юу? Тэг би жоохон ядарсан байсныг хэлэх үү. За, тэгээ тэгээ. Гэлтгэлээ. Тэгсэн нөгөөдөл чи хадгалсан байсан архиа гаргаад ирлээ. Тэг зургийн талбай дээр арх уухгүй. Тэгээ нэг юм талстай богоны эстгэн дотор ч нөгөө жинхэнэ арх хийж ингээд бүр ингээд яг бүр ингээд амсраараа ингээд халих гэж байгаа юм шиг ингээд дүүргэж байгаа байхгүй нөгөө над өгцөн дээр распут ингээд арх тэр нь ядчихад айгу бүлийн арх аа тэгээ хичнээн өдөр нуусан юм бүүмэд тэгэл дүүргээл би уучих байх гэж бодсон байхгүй тэгэл мотор дуураал аа нөгөө нэг загас махсараа ингээд мэгж байгаа нөгөө эстгэн тааж арх хийж байж авч байгаа тэгэл тэгэл уулаа нэг болглаа ордгүй шүү хоёр балглаа гурав дахаас буцаж төрөх нь байшгүй гитс дотроос эсэргүүцэл үзүүлж гээд зогсоор миний төндөр байли за яста чадахгүй мэн яста чадахгүй мэл нөгөө хүн чи сэтгэлээрээ уулдаар ингээд унцтай юм билээ шүү дээ ингээд бүр мэлтээл дүүрц арих гэж ингээд харангуутаал тэгээ сэтгэл санаа дээрээс танкал унд юм билээ энийг барах хотоо гэж боддог юм а зүгээр ус гэж бодоод ууцсан байсан бол уучхал юм шиг байгаа аа тийм баг шүү тий тэр жил нөгөө аавж аяг хоёр л яриад идэвсэн хөтөө явжсэн чинь нөгөө нэг найруулж вандасан гэх юм шүү дээ. Аа за. Тэгсэн чи бөөндөө ингээд гэрэлгүй айлд гарсан юм байна л да. Тэгээд нэг юм задлаад тэгээ ингээд тойруулжсэн чинь вандасан гэхэд жанчууд орж байгаа архиж өгсө гэсэн. Мөнгө аяранд. Тэгээд ерөөсөө нэг жаяг чинь харам утаа шүү дээ. Тэгээд ерөөсөө ингээд яг хийчээл бүр ингээд юм юм мэлцүүлээл ингээд баг асахнуу дээ гэхэл ингээд ванда вандахт өгсөн байл тэ. Тэгэр вандах бас маш их болгоомжтой ингээд аваад нэг мэлцээд байгаа гэж бодоод тэгээд нэг ингэсэн байдгүй гэсэн. Хоёр ингэсэн бас байдгүй. Гурав ингэсэн. Эй чи юу шигийг вэ? Тэгээ хийгээд ээн гэж бодоод байсан гэж байна. Хийгээд л гэж бодоод байсан гэсэн. Тэгш чи вандаа ахвэр гэр харахаа хайлт өдр маш сарны гэрэл маш болгоомжтой аваад асахгүй дэ гэж яагаад гэсэн чи. Энэ ч юу шигээгүй байж тээ. За 2 дугаар арандаа ингээд дөхүүлээ тавьчих юм ер нь. Дахиад араанд руугаа. Тий, араанд руугаа. Зүгээр та одоо бол одоо ямар надаар энэ хилүүлдэггүй юм. Тий, хилүүлдэггүй мэдж байгаа даа гэдэг. Бид нар оюутан байхад дөрөвний нэг спирт гэж ярьж байсан шүү дээ тийм. Тэгсэн чинь нөгөө багш нар чинь их ажил зарнаа гэх хэцүү. Манай найдаа багш, найдаа багшийн ах нь нэг тийм пенерийн цуслангийн нэг газрыг худалдаад авч. Тэгээд тэр хавийн тэр нөгөө сарвч марвчийн байшин байшиг буулгах хэрэгтэй байна гэд.
Тэгэл бид хэд чинь ингээд яста нөгөө ямар трактор цуугаад идэх шиг л тутутутутургаад цослол долоо мом аваад тавхлаа. Тэгэл очсон нэг шуурхтай өдөр байж таарад. Тэгэл гисэн чи хөө нөгөө салхины дотор чинь нөгөө бид нар чи лом орчихсон юм нөгөө нөгөө ийм писетикний чинь банзууд эс хов хов татал нөгөө банзан зүгээр хийс тавхаал хийс тавхаал гаа хүчрийн толгой дээр чинь цохиж умгаал ухаалдуулаад зүгээрс нь аюултай юм боллоо. Тэгсэн чи бид нар багшаас нуугаад хоёр шил спирт авцсан байсан байхгүй. За одоо очиж хонох юм байна, ажиллах юм байна, хүүтэн байна. Тэгэл ингэх юм байна гэсэн чинь. Тэгэл ажиллаач нэг мөр нэг тэр өдрийнхээ дуусглаа. Тэгэл орой нэг айлт хонохор боллоо. Тэгэл нэг айлт ороод би юу л үгүй химнэ аль ингээл яах вэ? Багшаасаа айж нуухгүй байл бид чи хүүхд байсан юм чинь айгаал авах. Тэгсэн чи багш мэдчихэ. Таас тэр юм а гаргаач те гаргаач гаргаач гэл тэгж. Найд багш. Аа. Хоцоо цоцоо тэгэл гаргалаа. Эхний нэг шил спиртэ гаргаад задлаад өөр хэм том шили болгоод л одоо ингээл тэр чин янз янз юм нариулнаа. Цохиж мохоо нэг отгн хөөсрөөл гэл насан жүн зал тэгэл тойр уулаа уулаа. Аа тэгсэн тэр айл гуралтай хол игээд өгч. Гуралтай холоо сайхан ичлээ. Тэгэл нэг шил спиртэ дуусчлаа. Хоёр дахь шил одоо хоёр дахь нөгөө араа мадраг орж штэ чиний хараа. Тэгэл дахиад дараагийн юм дараасан чи манай сангот гэд найруулгач. Нэр нь хэлгээч тийм ээ. Тийм. Тэгсэн чи нөгөөх бас хатчихлаа шүү. Тэгсэн ингээл тэр хоймор хавцаа суудаж багш тэр чаа суудсан. Ингээл бид нэр ингээл ирээтл хийвсэн дээр суудсан. Тэгэл байсан чи санг гал гачин болоод яг ингээл гал гал гүлэх гээд байна. Стэри найд огш олоод харчлаа. Хой хой санг та. Айл болчихгүй шүү. Галчихгүй. Тэгсэн цангууд. За. Галчихсан чи яг л энэ дээр нэг л байгаад байгаа юм бидгэдэж байгаа юм чинь. Линк гэсэн юм байгаа юм чинь. Тэгвэл ингээд харж яснаа. Ийм хөдөрнөөс ирсэн байсан энэ чинь. Жохо юм. Үгүй сууж яснаа. Ханцгаа ингээд бур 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 гэж давлаа. Тэгсэн ингээд гимгүй сарайлаа суучлаа. Спитер ингээд шокд орчих юм чинь. Яач ва чи гэдэг гэсэн чинь. Зүг зүг. Зүг. Бур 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 гэж индүү гавлаа. Тэгэл ингээл нөлөмс арчлаа. Энэ хоёр дээр помпочч. Нөгөө тос цавсч. Тэгш нэг хийч. Гэл тэгж шүү. Бас тий шууд. Өөд болох юм уу гэдгсэн болно болно. Ичих бошоо ийдэх гээл. Тэгснэл уучлаа. Тэгсэн ингээл бие чагнаа алга болтой. Тэгсэн дахиад энэ дэм нэгж яахш байш шүү. Хүү бидний ямар ч настрий байхгүй болоод ингээд бүр утгаа алдаад багш гаргачихгүй яавдаа гэж бодоод тэгээд ингээ гурван газар помпоц. Тэгээд нохоо шиг удаа төгтлөх нөгөө чигэл доошоо болоод. Өглөө нь мөлий хэрт босчээ нөгөө чинь. Тэгээд би энэ яах вэ гэж бодоод байхгүй. Тэр чигээр унтчих жоо юм чи ингээл өрөө хөллөө яг нохоо шиг. Өглөө болсон гот ёо тоохгүй гадаа гараад майчи. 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 Тэгээс ихсэж яа нөрөө өрөөд явчих гэж байна чинь. Хизээч манай сангаа бол одоо бүр мактууштай нэг сайхан юм сэтгэл санаагаар ундгүй юм баггүй юу? Аа. Бүр ямар ч тохиолдол юм баггүй. Ямар ч тохиолдол. Тий одоо сургууль мургуул дээр асуудлууд гарна шүү дээ. Одоо жишээ нь аглоо хөтөр бол одоо бараг 7-8 удаа хөгцсөн шүү дээ сургуулаас. Аа. Жувта хөгдөж байгаа юм читэр чинь. Аа. Сүүлдээ хурлын арга хэвийг олдог болж байгаа юм чинь. Аа. Санг бол бас нэг хөөгдөх мөөгдөх үлрэх мөлрэх юм дээр бол дуудуулаад явчих. Аглоо хөтөр чинь яг дандаа хурдаар ордог гэхэлэр ууг нь хөрхи сургуулийнхаа хамгийн сайн нэрийг авч гарах юмнуудыг хийгээд ингээд тахваад байдаг. А тэгсэн энэ хамгийн болохгүй хөтөхгүй юм битэр хийн. Сургуулийн том хаалганы цонх хагарч яхад битэр хаалцсан байдаг байхгүй. Нөгөө оюутнууд чинь шилттэй байна гэж бодож ингээд бүтгэж тонгороод ч цагаад нөгөө сургуулийн хаалбар энэ хоёр чинь сургуулийн эхнээс нь нураагаад хэллээ гэдэг байсан байхгүй. Кино драмын дооёд аглоо дооёо хоёр гэж бүтгэхгүй усуд гэж. Хайш та ууг нэг тийм Гогт гоц царайтай биш шүү дээ. Харин тэр нь хаа ч хэрэгтэй дээ гэсэн юм аа. Англи ч надад жирэгдэг байсан юм аа. Би чи гимгүй царайлчаад бас янз нь шүү дээ. Тэгээд эхний хурал дээр орлоо. Технатын хурал болж байна. Аа би тэр шиг костюм бичиг өмсөд ирэхэд яс хуралд орох гэж байгаа юм гэдэг болсон сүулдэ. Тэгээд костюм бичиг өмсөд тэгэл хурлаар хойлоос сингл орно шүү дээ. Ороод зогсон гол эхлээд аюу тийм гутарж байгаа юм шиг зогсдог байхгүй хурлаар ингээ баахан багш нар тойроо суудсан. Энэ хоёроос та ууг нь гайгүй юм хийдэ. Тэгээд үнс бие тооцсон байна гэж. Хөө тэнгуул ингээл доош хараал зогсон гот. Тэр кино дарамын оюутнууд ийм жүжигч юм. Хутлаа гутарж байгаа байхгүй энэ хоёр. Хутлаа гоныг царайлаад харж ийм жүжиглж штэ эднэр гэл. Тэгвэл эх хүүрээ доош харж болдгүй юм байна та гэж боддог байхгүй. Уудлалгүй дараагийн хурлаар орж байгаа чинь. Гоч юм бичих өмсөл тахваа түрүүч. Тэгэл орон гот орхоос өмнө ярь нь хоёла. Хөш за доош харж болмоор шо жүжиглж ийн гэдэг юм байлээ шүү. Хойло жоохон дээш юм шиг харсгаад зогсон шүү. За гэл орно өгөөч чинь. Тэгэл дахиад цаг нь болно дээш хараад зогсон. Хүн л харчихгүй санаатай ингээл жих улаачаа л ингээл зогсоод. Тэгвэл бие точчих.
би татсан тийш хараад юу тоохгүй шин хоёр. Эхгүй дээш харж болдгүй юм байна гэж бодож байна. Тэгээ хаашаа харах юм бэ? Тэнгүү дараагийн удаа дуршлахтай болж байгаа байхгүй тийм. Дараагийн удаа дахиад гарч байгаа юм шиг хөмсөн шүү дээ. Тэнгүүтэй за хөөш ярьж байгаа хүн өдрөл хараад байх ёйлаа гэж ордог. Тэгэл багш нар загнах яг өдрөө нь харна. Дараагийн хүн загнахад яг л харна. Тэгэхэр чи нэг хэлэх үггүй болд юм биш үү? Хараад байгаа хүн чи яаж болдгоо юм биш үү? Яг ингэж цааш хөдөлж байна. Тэгээ сүүлийн хурал дээр нэг хүн асуурсан бол битээр грэслийн биелүүлэх гэж битээр хөөгдөхөөс махгүй юу? Ер нь хөөгдсөн л дээ дараа нь. Аа тэрэн дээр болохон жамж авгаа байж тэгээ өндөр биеттэй баралтаа тоглолтой. Жамж авгаа сүлд зүрх нь өвдөд. Хурал болохоос энэ нэг хоёрын цогсож байгаа. Тэгээ зүрх нь өвдсөн. Тэгээ нэг өндөр хохгор үнж ингээ бүхтээчтэй байна. Тэгээ хөө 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 хөөрэй гэж түргэн цугаа явцсан шүү. Тэгээд яа бурхан минь битэл өвчээсэй гэж бодоод тэгээд өнгөрчих юм бол ингээд гэрээслийн ягаал тэгээд битэр яг хөөгдөн гэсэн чинь дахиад гатуугийн гатуу донготоол гарсан байхгүй юу? Аа. Тэгсэн чинь төд бодлого дахиад байхгүй. Дахиад орсон. Нөгөө манай амбигийн талигч амбигийн хүү том одоо эзнээ төрөөд. Аа, эзнээ төрөөд. Эзнээ төрсөн болохоор бид нөгөө аминда дорндо тоглолт хийж мөнгө олж өгөх санаатай. Аа. Тэгээд соёлын төв өргөн дэр ингээд нэг жүжиг явж ирсэн хөрхий тожиж олооч гэд. Тэг жүжигийн маасанд одоо битэр ингээд дугуй төрсөн тахиж явсан чинь амби клюснес дуудаад яасан бэ? Жүжигийн дундуур гэсэн чинь манай хүү том хүү төрөх гээд байна. Хэдүүлээ явъя. Дорнд ороод ий. Мантнаас хитэн төрөх хэрэгтэй байна. Одоо гадаа машин үлээж чинь суугаа явчихэд хүү гэхгүй. Жүжигээ яхаа гэсэн чинь жүжиг ямар мат юм гэлээ. Хүүхэд төрөх гээд багч гэлээ. Оо тийм за за гэд хувцас солиод жүжигийн дундуур яваад гэсэн. Солийн төвөргөний гаднаас армийн театрын жүжиг тоглогдож байсан. Тэг тэг жүжиг яасан. Жүжиг мэдхгүй тэгээд дууссан юм байна. Нөгөө бид нэр маасан л тоглож байсан та өөр юм нэг юм. Пабиш гэдэг төрөөд явж байсан. Тэгээд бид нэр юу болч дууссан мэдхгүй. Тэгээд гарахтаа бид нэр ингэсэн байхгүй. За, аглуу болохоор өвөө нас орцсон болохоор өвөө нас орцсон гэж манийга хэлчихэр ихгүй. Тэгээд би болохоор за за би ирж байгаа өөр учир нь олё гэд яваад гүсэн. Тэгээд орондод очиод амбида тоглолт могол хийж өгөөд галтар царай 990 хэсэг гэдэг тийм сонь тоглолт хийгээд тэгээд бид нар бараг сар болчоод хүрээд ирсэн чинь тэгээ хөөгдөхөр болцсон байхгүй. Тэгсэн чинь анги хичээлээ анги хайж явсан гэд эцэг ихэд удаж ирээ. Одоо та хоёрт ярихгүй. Аав ээжтэй чинь цуг байлгаж яваад ярина гэлээ. За. Тэгтэр битэр нөгөө суйсын гадаа гараад автобусны бодлын тэр чинь сууж яваад ерөөсөө аав ээжгээ авчирч хэрэггүй алуулах баха. Хоёулаа эндээс аав ээж алдчих яваа гэд. Тэгээ автобусны бодол дээрээс аав ээж хайлаа. Тэг нэг ахаас ахаа ингээд та ороод ингээд нэг жоохон загнан дөө гайгүй загнан нөө. Хамаана ингээд ах болоод орчихч төхөө гэдсэн чинь нэг ах өрхий дагаад явсан юм байхгүй юу? За за амар загнахгүй эсвэл загнахгүй та манай ах шүү гэд. Тэгээд аглууд авч одсон гээ ч одсон ахч олдсон. Би нэг ахтаа болоод орлоо. Чи нөгөө хурал нь хойшлоо маргааш болчихлоо. За яалтч авахгүй л ээж аваагаа авчихгүй болохгүй юм байна гэд. Тэгээд би аавыгаа аваад. За аглуу ээжтэйгээ. За хурлаар гоч юм бижээ хүмүүсэл ирлээ дээ орлоо. Тэгсэн чинь аас тангин чинь оо одоо бие тооцсон одоо тий одоо ингээд ерөөсө бүтэн сар хичээл хайж явсан. Тэг бид нөгөө амбигаа бас баллаа хийчихгүй гэдэг тоглолтоор ингэж явсан бус нь хэлэхгүй байгаа хөөхгүй. Тэгсэн чинь манай ингийн нөгөө нэг аглуу нөгөө өвөөгөө нас болсон гэж хэлээрэй гэсэн чинь нөгөөт эргүү нь андуураад имээ гэж хэлчих. Тэг чинь имээ наймд байгаад идэг. Яг үгүй. Уг нь өнгөрцөн үнийн нэрийг барьчих гэсэн чинь. Тэгсэн чинь ээж нь хэлчих шүү. Уртаа агш. Энэ батлаг одоо имээ нас болсон гэж явсан бах юм. Имийн нас орсон юм гэлтэл. Гэсэн чи ээж нь уулцсан. Аглуу ээж. Имийн амьд байгаа штэ хөөх юм нэгэ гэдэг уулаа. Нэг ошоод. Хөөх юм настаа үхчихнийг үхүүлж яах дуу чи гэж захиж авч байна. Айх үдээ хүдээ гал. Тэгэл уйлаа майлаа боллоо. Тэгсэн чи манаа аваас асууж байна. За энэ дөрцсөрөнг одоо ингэ сургуулаа сөөнөө. Та юу гэж бодож чадах уу гэлтэл. Тэгсэн чи манаа байж байна. Одоо хөө. Одоо хөөлгөө яах вэ гэтгэлээ шүү. Биш балхайл явчлаа. Тэгсэн чи одоо миний хүү одоо ингээ багш нарынхаа одоо дургуг нүргээ те одоо ингээ та нарын сэтгэл санаа нийцэх бол одоо хөөхөөс явах вэ би бол одоо хүүгээ авлаа аваа явчихно одоо заавал одоо та нарыг зовоон зовоон энэ байлгаад явах гэтгэлээ би аавда гомдохч биш баярлахч биш те гэхдээ манай аймаар тэр багш нар ч хүртэл ингээ гайхаж байгаа байхгүй нөгөө аглуугийн чи аймаар өнгөөл бол миний хүүг үлдээ гэж хэлсэн манай аав ч хөө хөөхэд идэг тэгсэн чи ингээ нэг аавын тэр нэг нуруу те манай аав нэг том битэ өмшил гэхдээ тийм айгүй тийм гордсд байсан байхгүй тэгсэн чи ах нь өөрчлөв оо өөр мэдлгүй нулимс гараад тэгсэн чинь нулимс гарахаар чинь нус цуг гардаг юм аа хог биш тэр үед ямар нохон баасныг нь нусны альчир над байх юм бэ ийм салфет гэж байхгүй байсан үе шүү дээ нөгөө мод ангиа гараад нус альч чаддаг нулимс альч чаддаг юм уу ганц сайныхаа урлаар ордог улаан зангиагаа зүгээрээ гач болгоод айлаа
Тэгсэн чинь заа заа дахтуу донгот энэ хоёр гэдэг юу тэгэл хөрх юм дээсэн дөрөнд дэр л яваад байгаа шүү дээ юм бол нэг гайгүй нэг юм хийгээд гайгүй оюутнууд байсан болохоор ингээд хөрх юм ингээд хараад ахгүй гэсэн чинь аав гарч за минийхөө одоо чи битий ингээж битий багш нарыг зоо за орой эртгээ арай гэж яваад гэл оо байхгүй 14 хоногийн за дахиад Тэгэхээр зоолтой юм байна. Яаж хийж гал болдгоо энийг юм болохоо хэлсэн байд. Тэгэл битээр холбогдсон багт байхгүй. Тэгэл хоч нэг нэг явуулчаад араас нь юу хэлээ. Өргөн жоохон залхуут юм яриад. Зүгүр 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 гоё байна, гоё байна. Яг би чи ингэж нэг дундуур нь орж гяс шахдаг байхгүй юу? Чи нэг очол да. За тэгээ тэгээ. Чи өөрөө нэг. За тэгээ. Лах нь одоо чи яг тийм юм ярьдаг дэрэг байшаа. Гэж гал яриулаад идэв юм ба штэ чи. За минь дахаа. За. За кондишн дэмжиг агхуу. Кондишн дэмжиг агхуу. Та нарын оюутан байх тэр домгийг бол би зөндөө сонсч ирсэн. Тэрнээс өмнө би бүр ингээд 10 жилийн сурагч байхдаа түрүү хэлсэн шүү дээ. Одоо хүүхдийн ордонд байхад нөгөө нэг аас вэ гэж тэр номерыг та хоёр аливаах та хоёр чинь нөгөө нэг хүүхдийн ордонд байхдаа тэр номерыг хийжсэн. За тэгэл ингээд сүултэн таныг ингээд 3 дахь курстэй тий Ромео Жюлиеттэй алдар Шекспир Ромео Жюлиеттэйгийн нөгөө Меркуцио сонгогдож тоглосон. Интергээл тий 3 дахь курст байхдаа тав тоглосон юм билж шүү дээ. Тэгээд би ингээд таныг ингээд ажигладаг байхгүй ингээд жүжигчний хувьд ингээд гинт гинт байж байгаа та ингээд тэсэрдэг. Гинт. Ингээд сүулт гэхэл яллагч гэдэг кинон дээр нэг акшны дүр. Хүүхдэд. Наминд хоол дээр зай. Болох уу? Зүгээр зүгээр тавьчих. Яа тий. Оноосоо оноосоо юмнууд дээр та ингэдэг гэдэг. Гинт гинт ингэдэг айгүй ингэ. Тэсэрдэг байхгүй. Тэгээд бас нэг нөгөө X түцэн нэг номертэй нэрийн хүүхдийн төрийг таа бол үнэхээр гайхалтай хийжсэн тий. Сүүлийн удаа цүү хаяа тоглосон зай. Цүү хаяна. Хөө ямар гоё юм бэ? Хүүч яадаг вэ нөгөө даамнаас арай өөр гэдэг. Юун та? Мэдээ мэдээ шатраа зай арай өөр тий. Юун наадам юун цагаан сар. Арч. Саад. Чичээгөө зай гээд таарна. Аягч. Хөөй. Ой ингээд зүгээр томоны яриач ангаад идэв шүү дээ. Ер нь бол та дүр дээр ажиллах тэр арга ажиллагаага ер нь яаж ажилтдаг юм бэ ер нь? Яг би бол амьдрал дээр бол нь шүү дээ их тийм нэрлэхүү тэгээд нэг тийм жоохон өргөдөө хүн шүү дээ. Одоо манай ойр гэр бүлийнхээ татгшоогоо гэж үү? Одоо жишээ гэр бүлийнхээ нар бол жүжигчин боллоо гэдэг бол бас л гайхажсэн байхгүй юу? Аа. Яг хөөд хүүхд тахт бол гэрте ганцаараа сойжлогцоор байгаа төрх юм нэг өөрөө өөртөө тогсоор байгаа нэг юм гэрээ сахиулдаг хүүхдлээс махгүй зэцэлд явахаасаа одоо жоохон дургуу өднөр тий тэгээд нэг хүнтэй танилцаад ингээд яхара их удчихээж бүр тотно болдогч байдаг юм уу тий нэг тийм жүжигчний одоо сэтгэл зүгээс их тийм хол чимшиг юм махгүй жүжигчний ажил бол одоо ингээд тий маш их тийм ухаан мэдрэмж зүрх сэтгэл тий тэгээд нөгөө нэг онл өөрөө их тийм аюу чухал гэж боддог байхгүй дотроо. Гэтэ би өөрөө тийм айхтар мундаг хүн биш л те. Аа тэгээ би нэг шинд одоо жүжигчин болох гэж байгаа залуучууд бас тийг зүйлхийг хүсдэг байхгүй юу. Аа одоо чинь ангидаа ингээ нэг аймаар ардсан инээсэн те ингээ одоос нүүрмгийн хүүхдийг л манайхан бол оо энэ шүү яг жүжигчин болно гэж яриад идэг шүү дээ. Яг үнэ. Амьдрал дээр тийм хүмүүс яг ингээд камерын өмнө юм уу тайзан дээр гарч ирэхэд тийм сайн байж чаддгүй. Их тийм сонин. Аа тэгэхээр энэ нөгөө кинон дээр ч тэр театрч тэр ингээ нөгөө магадгүй дотоод тээш гэдэг зүйл их тийм хүчтэй илэрхийлэгддэг байх ёстой учраас магадгүй миний зан араа шиг гэдэг дотоод одоо нэг ажиллагаа ингээд нэг тийм дотгошоо ингээд дараад ингээд дарагдаад байдаг тэгээ нөгөөтгэнд гарч ирэх гээд ийм хоёрын одоо солилцол дээр миний тэнд зарим хийж байгаа юмнууд илүү их тийм гараад идэх болов уу гэж зүг бодд тийм жоохон халдчаа жоохон өөрийгөө магтчихгүй байх. Энэ одоо халамцоог их шүү халамцоог.
Үнө. Угасаар тэгэж штэ бие магтаад иглэн штэ. Бие магтаад иглэх юм болоод за халаад гэж байна. Баатар найрлагчтай би ингээд ажиллаж байгаа. Баатар ах бүтээр бол одоо аюу сайн найзууд байсан. Би чад нэвтрүүлэг хөтөлдөг байхад баатар ах надад ингээд заагаал те миний одоо ингээд хэрэгтэйгээд аюу дотнд байжгаа. Баатар найрлагч драма театрын ерөнхий найруулагч болж ирээд намайг үзэж чадахгүй болсон байхгүй. За. Энэ муу бие тоон гэж бодсон уу те? Муу найдан дөр чинь гүлгөө гэж хэлсэн байхгүй юу? Аха. Гэл хэлсэн байхгүй намайг. Тэг би тэгж тийм найзууд байж байгаа. Яг над дургу болцсон болоо гэдэг гайхаад. Тэгээ харанхууд юу ч харагдахгүй гэж үжиг тавиад. Тэг заана битэр партнер болоод тогсон чи. Ерөөсөө л намайг ингээл дурсан. Хараад, загнаал ерөөсөө болохгүй байна. Дооё чи юм те новш минь чи зайлаарал гэдэг юм. Ерөөс болтго. Тэгээд би бодчихсон байхгүй. Энэ найруулагч үжиг чи хоёрын хооронд дундуур юм хан бай үсэт ээ наа те. Тэгээд нөгөө хүний замчааныг энэ хүн огт хүлээж авч чаддгүй юм байна гэдэг юм би өөрөө биеэр ойлгож авсан байхгүй. Яг гэх юм бол хүний бодож байгаа бодлыг хүн хизээж өөр дөрөө өөр юм шиг тусгаж авч чаддгүй юм байна л да. Аа ингээд жүжигчний зовлон үзээд эхэлж штэ тий. Аа гэтэл дараад нь яг баатар найруулагчтай ажилласны дараахан Английн найруулагч нэг эмэгтэй ирсэн. Тэмберлэг Фертенбекринд манай сайхан их орон жүжиг тавих гэдэг еврей авга ирсэн байхгүй юу. Тэр авга болоход бас хялдагтай найруулагч. Тэр их гоё жүжиг байсан штэ. Тий. Тингүүтээ тэр нөгөө нэг одоо энэ нөгөө Монголоос хүүхд төрүүлж авдаг Холливуд одч оддын дантаар тоглолтогч Эв Макгрегор. Эв Макгрегорийн багш нь байсан гэдэг. Тэгсэн чинь тэр эмэгтэй миний оюун ухааны бүр ингээд оронгоор нэргүүлээ хайцсан байхгүй юу? Яагаад гэх юм бол жүжигийн сонголтын дээр ингээд бид нэр яасан чинь онгоцноос буугаал жүжигээ яриад тэгээд бид нэр ингээд нөгөө зоригоо даргын өрөөнд оруулаад замчаана өгөөл ингээд ярилцсан чинь би Ральф Кларк гэдэг гол дүрд нэг офицер байгаад байдаг. Тэгсэн чинь миний гол дүр аав нэгсэн би нэг жоохон ч хүү байсан босоод ирсэн. Тэгсэн чинь чи сайдвэгийн дүр дээр тоглох гэдэг хэвгүй юу? Тэгтэн тэр дэмдээхэн тоглох дүр байсан байхгүй. Тэгээд би зөвхөн цохол аавал яасан чинь тэр өрөөнд чинь намайг бүр 24 5 удаа оруулж ирсэн байхгүй. Зөвхөн орж ирээл нэг театрын тухай ярьдаг яриаг яриулах гэж. Би сүулдэ яаж орхоо мэдхэн болоод өнхөрж орж ирж үзлээ. 24 5 удаа янзаар орж ирсэн. Янзаар л чи өөрчлөө дахиад ороод иргээл байгаа байхгүй. Болохгүй дахиад ороод иргээл. Сүулдэ би ингээ бүр тамир дасраад хүлс гойжоод ингээ бүр сүулдэ би яах учраа олохоо байлаа гэсэн чинь завсарлаа ийгэл тэг чинь тамга татцгаа ийгэл. Тэгээд тас гавыг ах орчуулга хийжсэн л та. Намайг дуудвал чинь би очиод за чамд ямар санагдаж байна гэдэг чинь нөгөө авах гэж. Угүй над үнэхээр хэцүү байла. Би одоо ингээд бочлоо олсонгүй үнэхээр дуучлаараа тий. Би ингээд ууг нь бол би өөрийнхөө дүр дээр бол тоглохдоо ингээд бас жоохон бодсон юм байсан юм. Энэ бол нөгөө өөр хүний дүр учраас над нэг тохирж өгөхгүй тий. Миний темперамент таарахгүй байх шиг байна гэсэн байхгүй. Гэсэн чинь үгүй зүгээр гэдэг чинь тэгснэ. Тэр сайд вэ гэж чиний саний махаа идэж тоглож байгаа дүр чинь. Энэ жүжигийн турш та хоёр зөвхөн та хоёр бие биендээ их контактны байна. Та хоёр л баг харцаараа ойлголцсон бие биенээ. Тэр л ганц зэрэг сайд вэ театрыг бид төр хулгайч нарын дотор хоригдлуудын дотор театраас театрт ирж байгаа усуудаас хулгай хийдэг тийм дүр байгаа юм. Тийм учраас та хоёр контактны явах учраас бие биенийхээ тоглох дүрийг арсын өмсч гэж байгаа шүү. Арсын ингэж өмсөөд мэдэрч байгаа маа гэж байгаа хөөхгүй. Аврага. Дараад нь дэмдэх ахыг миний дүр дээрс бас махыг нэдлээ. Дэмдэх баг 30 ид орж ирсэн бах уу. Тэгсэн чинь ингээд одоо ингээд та хоёр жүжигийн процессын тоглолтын процесс дотор явж байгаа та энэ хүн ийм юм хийх гээд байгаа гэдгийг ойлгож эхэлж байгаа маа гэж байгаа байхгүй. Тэгээд дүр дүр дээр нь ажиллаулахад ингээл яаж ч басна л яг дэмдэ ах руу би хараад дэмдэ ахчихсан намайг айгүй мэдрээл тэр дотор ингээл ингэдэг болчихж байгаа байхгүй. Айгүй сонио ажиллагаагаар ажилласан байхгүй. Тэгэл бид нар чинь нөгөө ардын жүжигч мүжигч тэрэн давууг ах мах одоо ингээл том том жүжигчтэй шүү дээ. Бид нар ингээл залуу жүжигч бие бариад нь шүү дээ. Тэнгүүд бид нар чинь тойрол зогсоож байгаа л яг оюутнууд чи за бүгд нэг ингээл энэ чи түүд гал байх юм жоо тэг гараа ингээл үрээд түүд галыг асааш шүү гэд ингээл хэлсэн байхгүй. Тэгсэн чинь давга ахад нар гооч та оюутнууд биш дээ. Энэ чинь мэрэгжлийн ингээл гал түүд асаах гал онцгүй биш дээ гэж ингээл хэлсэн байхгүй. Тэгсэн чинь сүулдэ ингээл сургуул тэлэх тусам тэгээд хэлсэн чинь бидний зэндэ харьлаад эхэлсэн. Нөгөө давгүй ахтай чинь шууд ингээд найзууд шиг харилцдаг болоо л тий. Тэгэл ингээд нөгөө тэр доторх одоо нөгөө амбицууд юунууд ингээд бүгд байхгүй болоод эхлэнгүй нөгөө чинь тавилттай хийгээд эхэлж байгаа байхгүй. Айгүй нарийн мэдрэмжтэйгээр тавилтуудыг хийд юм байлаа шүү дээ. Тэгээд жүжигчтэй айл болох ойрхон ингээд найзууд болоод нөгөө чинь. Тэгээд тэр эмэгтэй англи руу буцахад бид үнэлсэн шүү дээ бүгдээрээ. Тэрэлчэн нэг хүлээ авалт хийчээ тэгээд явуулаа тэгсэн чигээ бүгдээр ингээд нэг юм энэ дэр нэг юм гороочоо. Тэгэл тарсан юм гэж театраас. Тэгэ жүжигний бол үргэлжлүүлж жамбал жамсны хариулагч тавих байсан байхгүй. Тэгэ бүгд ингэ горайцсан явжгаад бүгдэрийн дэлгүүр таарлаа гэм да. Тэгсэн чинь бүгдэрийн арх авч байгаа байхгүй. Зүгээр 2 2-оороо 3 3-аараа те ингээд дотоо сэтгэлээ нээмээр санагдаад. Тэгсэн чинь уулцыг гээгүй байж бүгдэрийн ингэ хүү яаж яваа нэг шил юм уучмаар санагдаад нэг сонирм болчлоо гэд. Тэгэл бид нар театрлуугаа боцож ороод өрөөндөө суугаад ингээд бүгдэрээ уулаа те. Тэгэл даваас руу ахад ирч бид нар чинь насны зүр айгүй өндөр штэ. Тэгэхэд бүгдээрээ найзууд болоо те. Тэгэл Унгарлуу фестивал яваад Москвад фестивал очиад ингээд бүр найзууд болоо. Тэгээд тэр жүжиг яг тэр жүжигийн цохолд ирэх үгнүүчхээ 9 сар
сургуульт хийлээ юу ч гарсангүй гэдэг шиг. Тэр жижигч нь төгсгөлөө барыг мэдхгүйгээр бид нар сургуульт хийсээр байгаа. Тэгэл төгсгөлтэй яг ихний тоглолтын дээр хийжсэн шүү дээ ер нь бол. Таны одоо ажилласан дөрүүттэй бол хин ч юу ч маргаддаггүй. Гэхдээ ингээд найруулагчаар ажиллаад ингээд ингэхээр хүмүүс аа дооёо ингээ юм найруулаач гэдэг юм уу. А би бол ойлгодог. Хүн заавал нэг хайрцагт байгаад байх тийм би жүжигч ингээд тийм нэг л амьдрын шүү дээ тийм биз дээ. Тэгэхээр заавал би жүжигч шүү гэдэг ингээд нэг хайрцагт байгаад байх бол алдаа байхгүй. Ялангуяа би өөрөө байсаа ингээд тиймэрхүү үзэлтэй. Олон талаас бас өөрийгөө сорж олон талаас өөрийнхөө талсыг бий болгож үлдээ хэл та тийм биз дээ. Юу нэг яг ахын зүгээр ингээд миний нэг тоглосон юмнууд энэ төр ингээд инэтмийн сайн ээрүү хүүхд гэдэг ч юм уу те ингээд нэг ганц нэг юм юмнууд байгаад намайг жүжигчнэр илүү төрүүлээд хүлээгээд авсан байхгүй юу. Уг нь бол би соёл урлагийн их сургуульд чинь жүжигч найруулагчаар давхар мэрэгчлэр төссөн байхгүй юу. Аа тийм үү. Тий эн чинь нэг курсээс нэг оюутанд их боломжтой байдаг байсан. Тэгээд би чинь хоёр диплом хамгаалсан байхгүй юу. Нэг нь жүжигчтэй тоглоод нэг нь болохоор цэцэрлэгт учрсан оюу гэдэг жүжигээр найруулагчийн диплом хамгаалсан байхгүй юу. Аа зөв. Дараад нь би герман чи киноны найруулагчийн чиглэлээр гэж явж байгаа хайчаад ирсэн байхгүй юу. Тэгээд би ер нь хүүхд байхасаа шүү дээ найруулагчийн ажил дуртай байсан. Би бол нэг тийм жүжигчтэй амбит байм биз нэг хөөгд ах сонирхол байдгүй байхгүй надад. Одоо ч бид энэ би тоглоё гэдэггүй. Ер нь X төцөд байхад ч тэр юунд дандаа урд нь ингэж юм ин харж үлдэнэ. Өөрт дүр болдохгүй. Тэр урдаас нар зууж байгаа юм чи би ямар тоглоё гэж гол дүрт нь тоглоод байлтай биш. Хүмүүсийн ивэн олж үг найруулганд багштал тусалж байгаа царай. А тэгээ нэг өөрөө нэг муу туслах дүр мөрд нэг орд гардаг юмнууд энэ төр тоглоол ингээл тахиж явдаг байсан. Тэгээд би миний дуртай юм бол найруулагч ажил байсан байна. А жүжигчний хувийн ажил бол миний дотоод найруулыг гэдэг бодлоос шал өөр дүр төрх. Энэ бол жоохон хошин өнгө айстай тий. Би хүн инелэх дуртай тий. Миний тоглож байгаа юмнууд дотроо тий. Цаатал аюуг үнэтэй юм шиг хэрнээ инээдэн бай. Тэр дундуур сүлдэж байгаа тэр нюансууд гарах юмс гэж их хичээдэг. А найруулга тал дээр болохоор би маш сериосны хандахыг хүсдэг байхгүй. Жишээ нь хийж байгаа кинонууд их тийм сериосны кинонууд байх хэвээр үзэл санаа, хэлэх санаа юм нь өөр байх хэвээр тий. Энэ найруулгын өөр төвшөнд ажиллах хэвээр миний жүжигчний ажиллаас бол тис сонд ажиллаад байна. Яг үнэ тий. Тий, яг үнэ. Одоо тэгэнгүүт нэг иймэрхүү яриа явж штэ. Хошин урлаг унжлаач гэв үү тий. Хошин урлаг үзэгчгүй боллооч гэв үү тий. Тэгэнгүүт одоо нөгөө л юма хийгээд байна, ингээд байна. За магадгүй хошин урлаг stand up comedy хийх энэ залуучуудад зэрэгтлээ алдчихлаач гинүү тий. Маш олон шөмжлүүд явж гин л да. Яг энэ талаар яг энэ хошин урлагийн хөгжлийн талаар та юу гэж боддгоо юу юм. Би бол явдаг замаараа явж гин л гэж ойлгож байгаа. А ягаад гэх юм бол ингээд амьдрал бол миний хэлэх дуртай үлд амьдрал бол яг л уртын дуу шиг юм байна да гэж ярих дуртай байхгүй. Уртын дууны нот яг нэг уус шиг гэд унсан боссон тийм нот байт юм байлээ шүү дээ. Тэгэд одоо сонсоход хүртэл ингээд шурхан хайлал, дээшээ өгсөөл, доошоо огцсон муунаа тийм ингээд буцаж матсан өгсөөл тийм ингээд амьдрал бол ерөөсөө дандаа тэмцлийн дунд, унс бослолтын дунд л явдаг юм байна. Үдийн насан дээр одоо би 16 та хүүхдтэй охтой бол амьдралцдаа дандаа мандан бадарч явдаг болов уу гэж л боддог байсан шүү дээ. Одоо эргээд ингээд харахад бол амьдрал дандаа унс бослолт. Гэхдээ хамгийн амттай зүйл нь хэцүүч гэсэн уналтууд байдаг. Тэгэхээр хошин урлаг заавал одоо биологийн эсвэл физиологийн тийм энэ зөв голдрлоор явж байгаа процесс нь уналт заавал ирнэ. Яг гэх юм бол таацанда тулцсан зүйл заавал доошо буудаг л юм. Яг энэ бол амьдралын лог дараал байхгүй. Тэгэхээр хошин урлагийн тэр одоо элдв зургаас эхлүүлээд явсан тэр өсөлт чи өөрөө таацанда үрж ирсэн шүү дээ. Үзэгчд нь пиг дүүрээ, дилээд нь олтхоон болоод тийм доот нь сар тоглодог болоод ингээ үзэгчдийн ч кайфыг хангадаг болсон тийм. Тэгээ таацан тулцсан тэр хөвгөл чи өөрөө заавал болсон шүү дээ. Хантаа болоо. Хантаа болсон шүү дээ. Бацны бацаа яа гэж. Миний заяахын тоглолтын дээр нэг бас манайхад яриад инээлт дээ. Заяах өрхи өсгийн дээр нэг жоохон ясурхсан байсан юм байна л да. Тэгээ бидний тоглолтод ороод ясан чи заяах ингээд нөгөө аюу удаан ирээд тэмдэг тоглоод байхгүй юу? Тэгэл бид нар чинь клүүснээр дотор чи ардалт юу болдгийг мэдэн штэ. Тожигнаа болж бас хувцас солих гэж ингээд хэвчээ 80 тэр дунд дуусах хөөрхөн хэрүүл гараал авна штэ бас тий. Тэгээс би ийм хувцас солиод ясан заяах дүү татаад байгаа байхгүй юу? Ирээд мэ чангаагаад чангаагаад байгаа явж байгаа дүү таачтай. Та хаа хүн байна даа жоохон ирээд тэмдэг тоглолтоо гэсэн юм. Жохон ирээд тэмдэг тоглолтоо. Тэгээ нөгөө ч гомдцсан. Бүр ирээд баалдаад. Тэгсэн сүулт надад хэлж байгаа өрхий. Гүй ахихын үсгийн дээр ясуурчаад юу ирээд тэмдэг мантаа байна гэх. Тэр хаа маач одоо дүүрсэн ирэг болсон гэх. Нэг тийм юм яг тэрэн шиг штэ нөгөө ахихын бодож байгаа юу бол энэ голдрилд орон гэхтээ энэ уналт бол бас амжилттай нэг хэсэг нь багхгүй. Тийм учраас энэ хошин урлаг stand up comedy бол дүнгиж эхлэхэд ингээд бас л ингээд хурд иргэл ингээд өсөлтрүүгэл явж штэ тий. Хизэнийг зэрэг бас таацанда тулна. Тэгин тий. Тийм тийм болохоор энэ хоёр шин хоёул өөр жанр тий. Өөр одоо платформ байгаад штэ. Энэ хоёр хизээ дандаа хэрэгтэй байна.
Хоёулаа зэрэгцээр ингэж явна. Тэрнээс нэг нь байгаад нөгөөтгөн байхгүй болоо те. Нөгөөтгөн байхгүй болохоор нэг нь одоо ингэж байгаад байгаа юм биш яг зоосны хоёр талтаа л адилхан байхгүй. А зүгээр бидний одоо энэ хошуурлын би одоо хошуурлын тоглолтуудаас их хүн дээр баг 11 2 жил болж штэ. Тийм баг шүү. Тий. Тэгээ энэ ч бас зүгээр би зүгээр нэг үг хэлэхэд халдсан дээр зүгээр чулуухан ингэ хэлэхэд штэ. Бид нар нэг ийм юмнаас их хүн дээрсэн. Юу гэхлээр вэ штэ. Урд нь бид нар хийж явах тав штэ. Үзэгч тоглогч хоёрын хоорондын гүүрийг аягүй зү болдог байсан байхгүй. Одоо тайзан дээр тоглож явахдаа хүртэл тэр нюансуудыг одоо мэдэрч ингэж хүлээж авдаг. Үзэгчд наах гэл инийхэд дотор толгой ажиллаад татгаад одоо ингэж чинь түүд би жоохон унгаж байгаа. Одоо акцент өгөн шүү. Ингээд буцаж акцент өгөн хүмүүс хөх гэл инээдэг те. Ингээд тэр процесс нь аягүй тийм зөв явж ирсэн. Шууд харилцсан ийм юмтай. А цохолд нь шүү тийм. Өдөржин шүнзэн суугаад одоо амьдралыгаа болсон болоогүй юмнуудыг ярьж хагаад аюу амьдралтай цохолуудыг гаргаж ирдэг байсан. Тэр нөгөө үзэгчтэй их тийм ойрхон амьдралтай хурж ирж байгаа учраас хүн инээдэг. А гэтэл одоо болохоор тэр гүүрээ алдчихсан, нураагаад унагдсан. Юунаас болж нураагаж унагсан бөл YouTube-ээс. YouTube-ээс тийм санаа авч байна. Тэ? Эсвэл Facebook юмнаас санаа авч байна. Эсвэл өөр одоо тийм манай энд нэг ямар нэгэн тренд үйл явдал болж ийн тэндээс санаа авдаг. Тийм, тийм. Тэгээ нөгөө хөрсөн дээр гоё ургах амьдралтай юм байхгүй болоод ирэхээр хүн инээх болоод эхэлдэг. Эсвэл гадна талын хэлбэр талаа илүү их шоуны одоо элемент рүү оруулаад дуулах, бүжиглэхтэй гял цал руугаа хит анхаарат амиа хаяад эхэлсэн. Гол нь амийн суд сайг уу. Тэгвэл амиггүй юм хоёрдугаар надад ойрхон биш юм хин ч инээхгүй шүү дээ. Тийм. Тийм болохоор тэр нюансаа алдаад хит хуулбарын маягтай болоод эхлэнгүүд энэ нүрэө ингээд айгүй хүүтэн цэвдэг болоод ингээд хошуурлах маар ингээд доошо. Stand up comedy та нар мэдэрч байгаа бол юу нь хүрээд ирэх гэхээр амьдралтай юм хүрээд байгаа байхгүй юу? Тийм. Амьдрал дээр байдаг сойц ингээд алцаацсан байгаа тухай ярьж байгаа нь инээд нэрээ тэгдэгдээ гэж бодоод инээд хүрээд шүү дээ. Өөрөө дүрслэн харалт надтай ойрхон уучраас тийм. Эсвэл эдрийн comedy дээр яг одоо тийм 3 4-ийн хороолынхон гэтэл инээж шүү дээ. Тийм. Бодны хоёрынхон гэтэл тийх гэл авчихсан. Тийм. Тэгэхээр маш ойрхон байж байгаа учраас тэрндэл ояад. А манайхан болохоор жоохон агуутгах гад эсвэл хит илхийлээ. Нүг амьдралтай юмуд орхиод ирэхээр бид үзэгчдээсээ өөр өөрсдөөсөө алдааг л хайх хэрэгтэй. Үзэгчдээсээ жоохон зай аваад ингээд нэг тий нэг бэдгэр юмд болоод хөрчиж байгаа байхгүй юу? Яг үнэ. Хошин урлаг идээгүй боллоо, санаагүй боллоо гэдэгтээ би ягаад санд нийлдэггүй. Хүн амьдарч байгаа цагт идээ санаа байхгүй болно гэж байхгүй. Хүн амьдарч байгаа шүү дээ тий. Тимстэй. Яг ясам дээр шүү дээ тий. Нөхдүүд ид хөрөнгөөрөө ингээд бие биед өрсөлдөд гэрсэн. Өрсөлдөд гэрсэн. Аа тэнд те аглуу тийм шаа унцсан бай. Би тэгвэл боёо нэг тэтгүүрөө байр авцсан бай. Би тэгвэл ингээд нөгөө нэг яг таны хэлж байгаа чи яг үнэн. Амьдралаас тасраад ирсэн. Үзэгчтэй хаяад ирсэн. Тий яг. Яг энэ шудрах шүү. Тэ үзэгчтэй хаяад өөрсдөө ингээд эд хөрөнгөөрөө ингээд ингээд хитрхийн их ингээд дээшээ гараад ингээд ихэлчихээр нөгөө нэг идээ санаа яг энэ үзэгчээсээ салаад ихэлчихээр үзэгчт нь урдаас нь төм мэ гэсэн бахаа л гэж би бодоод байгаа. Тий. Магадгүй. Тэгээ хоёрдугаар шалтгаан бол би дундны усны хувьд одоо манайхан хомдохгүй байх гэж бодож байна. Шүүмжил гэдэг бол бас тэг үнэн байх та. Давс шиг ч гэсэн бид нэр эргэж олон жил дахиж уналт босолт гэж ярьдаг учраас энэ дээр бас нэмэр болосоо гэж бас давхар ярьж байгаа байхгүй. Юу гэхээр хошуу урлагийн продакшн болно шүү дээ. Жүжиглэлийн л зүйл. Тэ энэ бол амьд организм гэж явж байгаа байхгүй. А тэрнээс энэ дотор нэг захирал махирал гэж өвчнүүд их шаардлага байхгүй байхгүй. Э тий. Зүгээр тий. Санхүүгээ барьдаг хүн байх хэрэгтэй. Аль болох бие биенээ нийлэх хэрэгтэй. Тэр дотор ч ямар уул уурхаан компани шүү дээ тийм биз дээ тэр дээр ч учиргүй захирал болж хувраад л тиймээс тэнгүүт чинь жүжигчний ажлын чинь нэг гоё халуун юм нь өөрө алдагдаал нөгөө өөрийн захирлын байр суурь захирлын сандал захирлын ширээ болоод өөрч гар чинь яг нөгөө сургуулийн юм дотроо байж явах хэвээр усууч чинь өөрө ингичхэр тэндүү хагарлууд үүссэн. Тэгээд хүн чинь гадна талдаа хагарлахгүй ч гэсэн дотроо зай авчдаг авчна гэдэг чинь өөрөө том асуудал багхгүй да. Яг үнэ. Тий. Гадна талдаа найрсаг байгаад байдаг. Дотор талдаа бол би юунесээ зай аваад хэлсэн багхгүй да. Тэгээ энэ маань өөрөө нэгдэл нягтрал гэж байхгүй тохиолдолд ерөөсөө хөгжил гэж байхгүй. Манай монголчуудын маань хувьч ерөөсөө тэр дандаа нэгдсэн нягтарсан л байх шээ. Ди ялангуяа манай урлагийнхан бол бид бүх урлагийнхныг ярьж шүү те. Бүх урлагийнхан бол ерөнхийдөө соён гэгэрүүлэх гэдэг үгний утгыг аюу сайн ойлгох хэрэгтэй болов уу гэж бодож. Энэ бол социализмын урэл ооцсон шиг биш шүү дээ. Бид нар ямар нэгэн байдлаар хөгжилтөөч ба ямар нэгэн байдлаар одоо бид хоёр энэ нэвтрүүлгийг их өөр өнцгөөс харах юм бол энэ аюу зөв нэвтрүүлэг байхгүй. Ягаад гэвэл хинч маска хаяад авч тавиад те үнэн амьдралын тухай бид нар ягаад ярьж болохгүй гэж хэдий бол зургатаар нэвтрүүлэгчийг бид нар өөрсдийнхөө сайн сайхан болгоныг махтан дуулж ярих хэрэгтэй юм бэ. Яг үнэ. Тэ одоо бид нарт бол маска тайлж хаяад чамтай яг үнэн бодит амьдралыг ярихд энэ нэвтрүүлгийн гол зорилго байна. Тэр үнэн амьдрал дотор жинхэнэ одоо чинь өнгөлөөгөө алмаацсан байх юм байна гэдгийг бид нар ойлгох хэрэгтэй байна. Бүх урлагийнхан бол ерөнхийдөө биеиндээ маш хатаач байна. Маш хатаач байна. Энэ бол бидний өөртөө өөртөө нэг хөлөөрөө нөгөө хөлөө дэгэж унагаж байгаатай яг адилхан.
үзэгч гэсэн тэрнээс ингэж аваад оо тэр нь хог энэ новшин байна гэдэг тийм ойлголтуудыг хүн юм чинь мэдээж мэдэрч авна шүү дээ. А тэрний дараа тэр таашаал авах гэдэг зүйл маань бүр огт байхгүй болоод хөрчиж байгаа байхгүй да. Тэгэхээр бид нар зүгээр анзаарч харахад хин нэг нь лаг юм хийгээд юм хин нэг нь дээшээ амжилттай төвшлтэй явж байгаа хин үгүйсгдэг вэ? Бид нар өөрсдөө л өөрсдөө үгүйсгдэг. Тэрнээс жирийн үзэгч тэрийг хараад үзэн ядаад тийм үү? А эсвэл үгүйсгэд байдаг нь тун ховор шүү. Яг одооний үед бол улс төр бол тийм байж болох бах. Урлагийнхны монголчууд илүү хайрладаг байхгүй юу? Спортынхныг илүү хайрладаг. Тэднийг бүр голдоо хүртэл үдсэн ядна гэж байдаг. А гэтэл энэ өрсөлдөөний зарчим ч өөр урлагийнхын дотроо нэрээ нуугаад биеүнийгээ дандаа үүсгэж суцгаж иддэг. Энэ бол бидний нин үг хэлэхэд маш анхаарах зүйл. А эстрадийнхан бол энэ дээр аюу зүв төвшил хийсэн. Нэг үе эстрад ч бүр шалаар нэг унсан шүү дээ. Эстрадийнхан. Тэгэхэд тэд нар Баянгол зочд буудлаараа тойроо бүгдээрээ сууж хаад илэн талангуй ярилцсан байхгүй. Одоо бид нар болио. Сараа их чи буудлацгаа болио. Ариуна та хоёрын конфликт ч тийм эстрадийг ингээд аюу хэцүү байдалд оруулаад номин таста болио. Камертон болио. Та хоёрын энэ өрсөлдөж аюу утгаар алдчихлаа гэд бүх юм ярилцсан байхгүй. Тэгэд одоо шал ондоо төвшин дүрээд ирсэн. Тэгэхээр энийг одоо тэр мөнхсэй рок мөнхсэй хаах те on off те эдгээр бол бас ингээд дундын зууч хийгээд ингээд бүгдийн сайхан хөвцөлдүүлчихсэн шүү дээ. А манай уурлагийнхан ялангуяа хошуу уурлагийнхан те театрын уурлагийнхан бүгдээ энийг ялцгал цаг болсон. За хоёлаа нөө бит хоёрын хоол маань ирсэн байна. За. Зия хоёлаа хоолоо. Хоолыч одоо ямар компани өгөтгөө? А энэ нөгөө манай энэ Bloom Lounge-ийнхан байна. А за за. Бит хоёрт Тэгвэл тийм сууж байгаа юм шүү дээ. Гой пицца гар дайлж байна аа гэч. За. Тэгж бодох юм да. Гэхдээ миний ярьж байгаа бүх юм төгс үнэнд бол орохгүй. Тийм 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 тийм. Ер нь бол халамцуу л хүний яриа гэж ойлгох хэрэгтэй. Аа. Нөгөө жишээ нь дооёх ингэдэж шүү. Амтай хоол ялч л байна. Аа. Хүн нөгөө өөрт бодогдсон үнэнээ туйлын үнэнгээ ойлгочдөг. Аа. Тэгээ яг миний үннийг бүгд бас хүлэн зөвшөөрөх ёстой гэж боддог. Аа. Айгу зовлонтой тий. Аа. Би үнэн гэж бодож болно шүү дээ. А миний тэр бодож байгаа юм боё дооёхт хутлаа байж болно шүү дээ бас. Тийм. Тийм үстэй. Үдсэн үдсэн амдрал амдралаараа ондоо олчих жоо л та тий. Байдалтай олдсон байна. Цуврал контент бүх IPTV гэдэг. HD-н удаас 3600 төгрөг зээлсэн. Өгсөн мэдсэн. Өгсөн сте. За үзэгчтэй. Ата. Ахны хаа байна. Би юу хаан зоод юм. Тоо яг мэн. Яг дундуур нь
бас маневр хийсэн. Цагаан аймаар 2 раунд явснаа. Наа бор юм чи ер нь зүгээр юм байна гэж хэлээд бор юм руу орсон. За 3 дахь раунд. Хойл ер нь хэд раунд тоглох вэ? 5 раунд ч тий. Ай. За 3 дахь раунд. 3 дахь раунд бор юм руу шилтсэн. Холиод хэрэггүй юм бэгэд би бүр ятгаад ийлсэнгүү. Яг энэ гавиат гэдэг шагналт дээр та ер нь юу гэж боддгийг. Таны одоо ингээд мөр зэрэгсэж явсан хошин урлагийнхан чинь бүгд гавиат боллоо штэ. Тэ? Надад нэг юм зам байд. Би нэг тийм хувийн амбиц хүн байхгүй юу? Хүмүүс одоо амбиц хэрэгтэй л гэж яриад. Надад ямар хэрэг байна гэж боддог байх. Би зургийн талбай дээр зураг аваад явж хахад манай залуучууд юм ажилдаа түүхтэд юм өрөхтэд түүхтэд тухай би камер хөлмөлөө үрээл явждаг. Цуг туслаад гэрэлмэрлээсэн зөөлцөөл ингээд явждаг. Би нэг тийм надад нэг тийм амбиц үйлчлээд байдггүй байхгүй юу? Яг тэрнтэй адилхан энэ шагнал миний сэтгэлийг юу хөдөлгөдөг юм. Энэ шагналыг авахын тулд хүмүүс өөрсдөө хөөцөлддөг юм байл л. Энэ бол маш утгагүй логик байхгүй юу? Одоо ингээл тий юм а бичээ л одоо тий эсвэл хүн мөнгөөл тэгэл одоо нөгөө хүн нь эсвэл нутгийн зөвлөлд нь хөөцөлдөж гинүү. Шагнал авч үгүй. Энэ амар тийм өөрөө өөрийгөө хуурж байгаа юм шиг болоод байгаа байхгүй юу? А гэхдээ яг үүндээ бол ингээл төр хараал тий төр ингээл айгүй харж яснаа. Ү энд гээл төр харангуута тий шагнал магад өгдөг юм байдгүй юм байлээ л дээ. Яг үн нүцгэн үн энэ шүү дээ тий. Тэгэхээр тэр хөөцөлгөө гэдэг юм бол надад үнэхээр утгагүй байдаг учраас би яах юм бэ? Яах юм тийм ээ зүгээр нь. Монгол соёлын тэргүүний харин би ястаа хөөцөлдөг авсан өөр хэмээн. Тэр чинь ястаа нэг тоглолтын дээр өгсөн. Тэр над үн цэнтэй. А хөдөлмөрийн гавьяаны улаан төгөө одон бас өгсөн юм. А зулаа маань алтан гадсаа ингээд битэр нэг дор ингээд яасан. Тэр бол үнэхээр бас хөөцөлдөг. Бүр үнэнгээ хэлий. Нэг өдөр л уцаар яриад аваа гэдгсэн. А тэгэл би энийг ойлгохдоо тэр үед хошуурлын ихэнхч үтгчэнд өгсөн. Ямар бодлоготойгоор өгсөн би сайн мэдэхгүй ойлгоогүй. Тэгэл одоо хаваад чиштэ болоо. А ганцхан гоё шагнал байдаг байхгүй юу? Тэрний үгээр биш те. Манай монголчууд энэ урлагийн хүмүүст аягүй дуртай, хайртай. Нэг газар ороод жоох юм хөцөлдгөл явахаар аягүй ингээл туслах гал те. Үнэн голоос ингээд байгаа нь үнэхээр энэ бол тэр шагналаас том үнэтэй юм байхгүй юу? Ядаж нэг замын цагдаа зогсоогоод за тойохоо тэгээ та ингэрээ болгоомжтой яваа. Та ингэ явчихаа гэхэд бол би дотор амар баярлдаг байхгүй. Ээ хөрх юм муурлын буй надаа хөрх юм гэж дотор нэрэ боддог. Яг тэрнтэй адилхан тэр одоо нэг бид нар ч бас ингэ хайр ивэл дотор бөмбөлөгдөж шээ. Бид нар дургуу суудж байгаа. Энэ бол бүр яалтч байхгүй зүйл амьдрал тийм л юм чинь. Гэхдээ бид нар урлагийн хүмүүс бол төрсөн Монголд тий ялангуяа тий. Тэгээ тэр хайр ингээд хүмүүсээс мэдэрч идэх нь бол их сайх. Саяны таны яриан дундуур ингээд маш олон удаа амби гэдэг цэвэр сүнгийн батуй гэж энэ оо гайхалтай жүжигчний талаар их гарлаа л та тий. Тэгэд уултын дундуур нөхтөө дурсахгүй болвол ямар ч уулт байхгүй ер нь сайхан уугаа сууж явахдаа нөхтөө дурсаад тий. Би бол одоо бас л адилхан би амби ах юм бол сайн дүүн байсан. Бас их сайхан ирхэн байсан шүү дээ. Аа мөрөөд байсан. А яг ингэдэг яхаа. Яг ингэдэг. Манай нэвтрүүлэг яваал гэхдээ одоо заавар шахуултгүй дөрөвдүгээр араундыг өөрөө аваа. Санийхыг араунд гэж үздэг үү? А үздэн үздэн үздэн. Тийм үнэ араундад оруулахгүй баа. Симийн ирэхэн дундуур ярээн дундуур явуулсан. Зүв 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 зүв. Нөхтөө дурсна гэдэг бол яалч яахгүй уултын нэг хэсэг шүү, тий? Яг нь хоёлаа яриа аюу гой нийлж гэн. Ягаад гэвэл чи нэг урлагийн амд өөрөө найруулагч хүн, өөрөө жүжигч хүн. Тэгээд тэр өөрөө аяг цохоолоо бичиж байгаа. Бүх зовлон жаргалыг мэдчихэж байгаа учраас асуултууд чиг амьдралтай байна л да. Тэгээд би амбигаа дотроо хайрлаж боддог байхгүй. Дэндүү ихт явц юм да гэж зүгээр дотроо бодд тий. Тэгээд тоглоом шогломоор дотроо амби чи юм уу завтаа мөн овш юм да. Ит сүү сайлны цагаар ингээ яваад өччих гэж зүгээр дотроо бодож ингээ хошин чимшгээр дотроо яг гэх юм бол одоо үүлэгдээд байдаг байхгүй. Дэлхийн театрын өдрөөр дорнын их талд мэдлж аавыгаа даган театрын гэрэлтүүлэгч тайц засалж явсан тэрээр урлаг химээх агуу хаалгыг өөрийн мөрөөдлөөр салхи татуулан орсон юм. Тэр хүүг Цэвсрэнгийн бат хоёг гэдэг байсан юм. Тэр үеэс л ядруухан зүнэг эмгэн болж хаяа дэггүй нэгэн хүү ганзгийн наймаачин айлгүй авгаа тракторын жолооч номгүй ламтан алдарт уяач үнэн ч нөхөр болж ямар ч олон дүрээр амьдралын хамгийн сайхан инээд баяслыг бидэнд бэлгэлгэдэг. Харцгар амби гэж нэрээрээ дуудуулсан ч дөрв хүн л бидэнд өөр өөрөөр үлдэж чадчихдээ. Хээшаагүй чангаар инээж хүүхэд шиг өчүүхэн юмд баярлан хөөрдөг тэр бат хоёг хаа нэг санаашрахаараа аавынхаа дуулдаг дууг аманда намуухан айлдагсан. Хамгийн түрүүнд нөхдөө ярддаг сайн анд, сайн хань, сайн аав, сайн дүү, сайн ах,
сайн хүү ард түмний хайртай жүжигчин байсан. Тал нутгийн салхишгэ эрэх дураараа хүү Монголын театр, кино, Монголын хошин урлагийн гээд бүхий л салбартаа амби гэж нэрээрэн тамгалж чадсан уран бүтээлч, уран жүжигчин байж чадсан юм а. Тийм ээ. Бид одоо түүнийг өнгөрсөн цаг дээр ярьж байна. Амби гих тэр эгэл дүрдрэх одоо бурхны оронд байгаа. Магадгүй тэр одоо бурхныг инээлгэж суугаагц. За хоёулаа цуг нийлээд учиргүй юм хийгээд гайхуултгүй маяг хэд тэр уцаар яриад нэг сайхан ингээд инээгээд те намайг Аашмут гэд нэрлэлсэн утсан дээрээ. Хөөе Аашмут. За юу байна гэл ингээд ярьж байгаа. Тэр яриа тэр тотон нөхөрлөлийг долгионоор би өөнийгөө мэдэрдэг байсан тэр процесс арай л эрт дууссан баггүй. Энэ бол үнэхээр харамсалтай. Надад айгүй сайн байсан. Тэгээ манер ингэдэг байхгүй. Ерөөсө би юу ч найруулаагүй байхад тэр чинь шинэ үе продакшны том жүжигчин шүү дээ. Би соёл урлагийн сургуулийн оюутан л тавьчих байхгүй. Тэгсэн чинь надад таргуулсан тал. Юу найруулчих чаа гэлтэв байхгүй. Тэг би юуж таа юуж хийгээгүй шүү дээ. Юуж найруулаг байхгүй. Найруулчих чаа юу вэ гэл. Тоглоо баарал хөөхдгийг бодлоо өдөөд байхгүй. Намайг л өдөөд байхгүй. Тэгснэ нэг удаа гэж. Энэ дураг юуж найруулаг үлдэ. Чаавс. Тэг энэ дураг би юуж тоглоагүй. Тэг би энийг найруулчих чаа гэдэм аа. Нөгчдөг чаа. Тэгээд 2013 онд нэг хүрлээхта тагмалч ав гэдэг кино хийгээд тэгээд амбиахыг эцний хоёрыг тоглооч гэдэг байхгүй. Тэгсэн чинь манер нөгөө нэг UBS-ийн содуураад явцсан. Тэгээд бас нөгөө нэг өвчнөтэй байсан. Тэгээд содуураад явцсан. Тэгээ ёстой амжихгүй байх. Хүрлээ өгш өмнөшлараа заагалаахын тулд ёстой өмнөшлараа гээд явдаг байхгүй. Тэгээд бит хоёр ерөөсөө энэ амьдрал дээр ерөөсөө огтлцж чатаагүй байхгүй. Тэгээд байжсан чи ягаад чи нөгөө ёстой нөгөө монголчуудын тэнгэр харна гэдэг шиг ягаад чи 2016 онд ах тэнгэр хайлаад 2-3 жил болсон байсан. Тэгээ ээжсэн чи нөгөө шоугийн дарагч гэдэг киноны зохиолыг биччихээ санхүүжилт хайгаа явж идэг байхгүй. Тэгсэн чин эхнэр солонгойгч таардаг байхгүй. Тэгээ солонгойгч таарангуутай над нэг юм зохиолоо ингээд гэдэгсэн чи тэгвэл хоёлаа хамтраад хийж хэлдэг. Би хөрөнгө босгочих. Ёстой тэнгэр харсан юм шиг солонгойгч продюсерлаад би солонгой ягчтай шугаан дараа шигдэг кино хийдэг байхгүй. Оо ямар гоё. Ах бараг тэнгэрээс харсан байхаа та. Тийм байна. Ягаад чим бит хоёр ингэдэг ямар ч л байсан тэдний гэр бүлтэй хамтарч нэг уран бүтээл хийсэн байхгүй. Ястаа гоё түүх байна. Хийсэн баг. Амби сок хоёр маань амдрал байдаг шүү дээ. Жохон түр таар хийжээ. Аа. Тэгсэн чинь нөгөө чи германаас ирсэн байсан нэг Mazda гэдэг машин тарьсан. Дойо. Мань салахар боллоо. Гэлд гэж. За. Хоёул очин 5 шарт солонгойд очин. Чил хэрэг байна гэж. За. Тэг явъя гэд явлаа. Цэн чи цаадаа ингэ мань ороод эзнээр аваад шууд үлгэдэд эзнээс жоохон юм байж гэж. Үлгэдэд ингэ цаа чин коршон нэрээ суухгүй болоо шийдэж чаддгүй. Чи коршон шүр биш үг чинь. Би чинь коршон шүрдэг ажилтай. Коршон гэн хаана байгаа юм бэ гэсэн чи хайгаад ололтоо л гэж. Хадмид нь орлоо. Өө нөгөө чи зүгээр хүүхд таав. Би хүүхд таав гэж нөгөө эзнээ гэж хувцлаа л ингэ. Би коршон хагаал хэлээ. Том өрөөний харлаас ингээд хулгай хийх гэж байгаа юм шиг хэвээр мангар юм гэмбэл. Ингээд харсан чи байны өрөөний хаалга ийм жоохон коршон гэдэг юм шиг. Сүр гэж очиод гаршангийн шүрээл цухтаас. Нөгөө ч юм эзнийг аваад гараад хоёлаа зүг гүүж гараад машин цугаа цаг хашиг авчихсан шүүс. Заад болт. Хүүхдээ авчлаа шүүгээ цухтаас ойл. 3 хоногийн дараа эвлэрлгүй яхав те. Нөгөө соко эвлэрэн амби боцаад эзнийг эртөө очин гаршан каваад очин штэ. Дараад миний зурагтаар гармагшаа хийсэн чи өнөө гаршан шүрдэг байж штэ гэсэн садмын. Хатам ээжин. Тэгээд гаршан шүрдэг ажилтаа болоо. Дойхоо. Одоо жишээ үзэгчд бол асуугаасаа гэж бодож байгаа бох тий. За. Дойо зулаа. Дойо зулаа. Дорцсүрэн. Мөнгөн зул. Тий, мөнгөн зул. Дойо дандаа авгаад тоглолдог. Гинү. Нэг юм шүмжил байдаг. За би ч гэсэн бас кинон дээр бас явраад авсан таныг. Андураг бол наа чин өрөч ихнэр юм шүү. Юу гэсэв үү? Миний ихнэр байх нь ямар мат юм. Энд чи жүжигч юм шүү дээ. Дахиад нэг дооёо зуллаа. Одоо бүр амар болцсон тий, найруулагч болгоо ихнэрээ тоглолоо л гэж байна даа гэх шиг. Биш бид нар кино хийж байгаа юм уу? Эсвэл бол гэр бүлийн альбом хийх гэдэг юм уу? Италийн алдарт найруулагч Федерико Феллини бол ихнэр Жюлиеттагаа бол бүх кинодо тоглосон байдаг. Феллини
Оскарын 4 удаагийн шагналт хүндэтгэлийн 5 удаагийн Оскар авсан тэр бол бит хоёрын дэргэд бол агуу том амтэн. Бит хоёр бол лайжууд нь үссэн шүү дээ. Тэгтэл тэр хүн бол эхнэрийнхээ бол бүх кинонд тоглосон байдаг. Хамаагүй. А тэгтээ эхнэр нөхөр байлаа гээд хамгийн гол нь тэр уран бүтээлийн чанар л чухал байхгүй. Тэрээс биш тэр нь тэрийгээ тоглосон зан биш байхгүй. Гэж би боддог байхгүй. Та энэ шүүмжлэл дээр юу гэж ханддаг юм? Яг нь шүүмжлэл бол шүүмжлэл. Энийг хүлээж авах тал байна, хүлээж авахгүй тал байна. Гэтэл шүүмжлэл гэдэг бол нэг талаас их бодтой байдаг. Нөгөө талаас нь жоохон давс шиг гашуун бас хүнд мэдрэгддэг. Ялангуяа одоо бид нар урлагийн улсууд бол ингэдэг имийг айгүй тийм огцсон юм гэдэг их тийм хүчтэйгээр хүлээж аваад байдаг. Тийм заримдаа сэтгэл санаагаар унах уу байна. Тий. Тэр ингээд би бол зүгээр дотор ингэж боддог. Монголын энэ автомашины зам дээр эхнэр нөхөр хоёр кабинда суугаад маш шолон ажлыг амжуулаад компани үүсгэн байгуулад явж байгаа усуд бол маш их шүү. Яг үнэ. Зам баг нэг машин зогсоогоо та хоёр эхнэр нөхрөө та хоёр цуг юм хийж байгаа юм гэхэд бол ихэнх нь тиймэл гэж хэллээ. Энэ бол арга билег хоёр. Би бол бурхан шиг алдааг амт биш. Манай эхнэр ч тийм. Ер нь бид нар тийм. Хүн гэдэг бол өөрөө дандаа одоо тийм алдаа онооны цуглуулгал байдаг. А гэтэл эхнэр нөхөр болох гэдэг бол дандаа биевийнхээ нөхөх ёстой зүйлийг нөхч идэг. Зулаа бол миний одоос нь маш том нөхөр байхгүй юу? Айгүй том одоо төшиг болж ирэх гэсэн. Маш том хамтрагч. Айгүй том хамтрагч. Тэгээд миний дутууг айгүй их гүцээдэг. Бараг энэ ажлын зүгээр би дүгэлж ярихгүй байна. Би бол зөвхөн одоо зөв хийх юм дээр анхаараа. Зулаа бол 2-3 даабл ажлуудыг амжуулдаг. Монгол эмэгтэйчүүд ерөөхдөө тиймэрхүү байх шиг байгаа. Тэгэхээр би бол энд нэгдүгээр санаа зовдгоо. Хоёрдугаарт би бас дахиад түрүүн хэлье те. Манай урлагийнхнаас л ярьсан гарсан яриа энэ бол. Зүгээр би тэгж зүгээр төсөөлж боддог. Гуравдугаар нэг зүйл нь юу гэхээр мэдээж энэ шүүмжлэлийг авч зулаа бол миний кинод нэг тийм олон зүртэй тоглоагүй. Юу нь бол зүгээр энэ дүүвэн л явцсан болохоос биш. Одоо энүүгээр л одоо нэг гаргаж ирсэн нөгөө PR болоод идэх болохоос биш. Яг үнэндээ бол эхний ээлж нь би бодож байгаа X дүүц эдэрт бол би герман явсны дараа X дүүцийн зулааг аваад ингээд нөгөөдөлч намайг нөгөө явсны дараа ч гэсэн цалингич өгч ий гэдэг тийм гэрээ байгуулагдсан баггүй юу? Ягаад гэх юм бол чи X дүүцтэй хүнтэй цэнтэй хүн байсан. Чи сайхан сурчаад ирээрээ. Гэхдээ гэр бүлд чинь бид нар сар болгоо юм өгч ийё. Үзаа гэж тохирсон баггүй юу? Тэгтэл нөгөөдөл маань бас эн чин амьдрал чинь бизнес шүү дээ. Тэр чинь мөнгө олохгүй. Тэгэд доогийн юм дээр ингээд хий мөнгө өгч жохоор эхнэрийн бас давхар зулаа байна тий. Ингээд ажилуулаа давхар ингээч зүгээр биш үү гэдэг л санал орсон. Тэгээд зулааг ураад тэгээд зулаач тэднийг урмын хуглаагүй гэж би дотор бодд тий. А яг тэр үед бол би биш дээ. Яг ингээд өөрийнхөө юм хийхдээ зулааг ерөөсө тоглоулдаг байсан. Эргээд би ингээд бодсон чинь би маш муухай юм хийжсэн байхгүй юу? Маш муухай юм хийжсэн шүү. Би нэг бодо хаач хийх хүсдэг. Ягаад гэх юм бол хүнд чинь хэдийгээр миний ихнэр болсон ч гэсэн хүсэл мөрөөдөл биш шүү дээ. Яг үнэ. Тэ тэр өөрийн гэсэн дуртай зүйл бий. Тэ тэр өөрийн гэсэн одоо тэр амьдралаар амьдрахыг хүснэ. Миний ихнэр боллоо гээл одоо тэр шаатаа суулсан хэрэг хохрох шүү дээ. Хохрох шүү дээ. Тийм биз дээ. Өөр одоо чинь эсвэл өөр бизнесмен залуутаа суугаад жүжигчтэй ажил хийгээд явсан бол хийдгэрээ л хийгээд яваа. А гэтэл надтай гэр бүл боллоо гээд тэр хүний хүсэл мөрөөдөл байхгүй болж болохгүй. Зүгээр нэг шалгуугаасан эсвэл аягуугаасан гэртээ хоол хийсэн эмэгтэй байж болохгүй. Нэг хэсэг тийм байсан зулаа. Яг үндэ тэр нь бол өөрт нь аягүй тийм шаналгаа өгсөн хүүхдээ гаргасны дараа бол тийм гэртээ байгаад тэгэл хоол унт хийгээл намайг орой ажилдаа ирэхэд нэг хоол минь зөөж ингээл өгөөл ингээл тэгэл яваад би нэг хитэн цаас олчдөг тийм тэрүүгээрээ дүүйл гэдэг юм уу яа гэдэг тийм. Энэ бол маш муухай зүйл байсан байхгүй. Би эргээд бодоход. Тэгэл амьдрал бол ингээд эхлээл дуусахтаа маш амархан юм байна л. Тийм учраас энэ хугацаанд амьдарч явахтаа хүний нэгнийхээ хүсэл мөрөөдлийг үгүй хийн дэвсэлэн дэвсэлэн амьдрна гэдэг бол энэ бол өста адгийн эр хүний шинж байхгүй юу. Тийм учраас би тэр хүсэл мөрөөдөл тэр дэврүүн бодол тэр үн маш ихэр хүндэтгэсэн. Гэтэ бит хоёр одоо юм хийлгүү бараг 4-5 жил боллоо шүү дээ. Нин үг хэлээ галам ахын одоо энэ нэвтрүүлэгт орцсны хэрэгүүлээ үнэнгээл ярих хэвээр зү дээ. 4-5 жил бид нар ингээд юм хийхгүй байсны урам хугарсан нэг өгүүлбэр нь ерөөсөөл энэ. Үнэхээр урам хугарцсан. Яг тэ одоо ч бит хоёр хамтаар юм хийж болохгүй гэж гэл пава цаа боли хоёул ерөөсөө энэ урлаг урлаг боли бизнес хий. Одоо ингээ. Тэ тэ дахин ингээ хэлүүлээд л одоо ингээ шаардлага байдаг ч юм уу гүүч юм уу гэд ерөнхийдөө урлагаас олж авах ингээ татгалзаж хэлсэн байхгүй юу. А эцэстээ нэг зүйлийг бодож хэлсэн. Гүүгээ одоо тэгэл амьдрал чи ингээл тэ хүүхдүүд том болоод ингээ эхлэхэд бид нар дуртай юм аа яагаад хийж болохгүй вэ лээ.
гэдэг асуултууд дахиж гарч ирсэн байхгүй юу. Тийм учраас дахиж одоо ингээд дүнгийн одоо популизм гэж одоо 4 сарын 1-нд өнөөдрөөс ингээд юуны вий шийдрээр ингээд IPT-н дээр цацаж эхэлж байгаа л да. Эндээс тий. Эндээс одоо ямар жүжигч юм бэ гэдэг нь илүү харагдаж ирэх болов уу гэж би бодож байна. Зулаах төр бүр тэгэж тэгсэн юм шиг цог тоглосон юм. Тэгтээ дооёо харагдах биш, зулаач харагдах биш. Тэр операсууд дөрүүдийг тэг гарах хэвчтэй шүү гэдэг шаардлага тавьсан. Манай хүү найруулсан. Миний хүү тий. Манай хүү Канадад сурдаг шүү дээ киноор. А тэгтээ сая короно гэдэг үрэл ирсэн учраас хүүгээ гуугаад тэгээ найруулагчаар ажилуулсан. Манай Эрдэнэ болгон хүү энийг үнэхээр сайн хийсэн. Энэ нөгөө орчин үеийн залуучуудын сэтгэлгээ бол шал ондоо юм байна. А тэгээ тэр мэрэгжлийн юм дуугийн сонсцоод ирж байгаа юм бол тэгээ орчин үеийн залуучууд бол их ондоогоор зураг авлын хүртэл надаас шал ондоо маягтайгаар тэгээ аав ээжгээ яг жүжигчний ажлыг нь хийлгэж чадсан. Тэг монтажтайгаа цуг бодож тээ. Ингээ бүх зураг авалтуудыг илүү дотоо юмгүйгээр яг тооцож юм бэ тий. Манайд бод эднэс тээ. Одоо 21 л үрч тий. Бара 21 тэл. Зулаагийн хүсэлмөрөө л хайчих юм бэ? Хулангийн хүсэлмөрөө хайчих юм бэ? Баяд ус уусна буруу биш штэ. Галаад ус уусна буруу биш штэ. Яг үнэ тий. Тийм байхгүй. Гэдэг байхгүй. Тэгээ ч юу н амьдрал бол ерөөсөө ээж аа болсон хүмүүсийн нуруунд дэрн зэрэгэл бууж байдаг. Тийм учраас ахыгын төрөний жишээ авч байгаа Монголын машин зам дээр кабинда суугаад амьдралаа босгох гэсэн гэр бүлүүд л компани байгуулаад зүтгэцгээж байгаа шүү. Тэрний л яг нэг хөлбөр. Тий. Тийм шүү, тийм шүү. Яг үнэ. Та түрүү хэллээ штэ. Өнөөгийн залуучуудын араундаа яг үлээ. Оо одоо юу тав тарам дээр байна шүү дээ хаа. Тийм. Дөрвөө тийм. Ооч тав бид. Тийм. За нэр 10 даа нэг явах чи тийм. Араа минь их зүв асуулт тавилаа. Ягаад гэх юм бол энэ бол одоо энийг тайлж би хэлэх юмсан гэж дандаа дотроо хүсэж бодож байсан асуулт байхгүй. Тэгэхээр энэ болгоны цаг хугацаа харуулна. Тийм. Цаг хугацааны дараа энэ чинь юу вүлээ гэдэг. Би одоо хүүдэж хилдэг. Хүү маань ч гэсэн одоо битэри хараа нүд тасцсан байж шүү дээ. Тийм. А тэтэл одоо тэр найруулга нь ингээд хийгээд явсны дараа цаг хугацааны дараа ээж аав хоёр маань хүсэл мөрөөдлийнхөө төлөө те ингэж ажиллаж хөдөлмөлж ийж гэдэг нь цаг хугацааны дараа харахад энэ бол их л гэгээтэй сайхан зүйл болох болов уу гэж бод. Би бол заахад татчих. Сая таны амнаас сонслоо л доо ингэж бүр яг энэ үгэнд чинь нугараад ингэж яг сүүлийн 4 5 жил юм хийсэнгүй гэдэг чинь би бол яг нэг үгэл хэлж байгаа харамсаж чинь. Яадаг юм бэ хийлдэ. Ямар хамаатай юм бэ? Ямар хамаатай ингэж хүн боддог юм бэлээ. Гэтэ цаана хүчгөө орчиход байдаг юм бэлээ л дээ. Одоо нэг үг л хэлье. Хүн гэдэг бол биш үү? Үгэн дээр, урман дээр, тэ? Сайхан хартсан дээр тогтож амьдэрдэг юм байл. Урлагийн хүн дий ялангуяа. Гэтэл зөвхөн урлагаар амьдэрч тэ, зөвхөн энэ урлагаар бизнес хийж юуаа гэдэг бол хэцүү шүү дээ. Аюу олон эрсдлүүдийн нуруунд дээр үүж яадаг. Дий ялангуяа манай компани бол ерөөсөө спонсор авч үзээг байхгүй. Дандаа өөрсдийнхөө давхар бизнесийн хаягаар тэр мөнгөө өөрсдөө оруулаад тэрэндээ ингэж яадаг. А за тэгээд ер нь бол одоо их эрсдэлтэй бизнесүүдийг зөндөө л хийсэн. Тэгээд сүлд эргээд ингэ сүлд бодоход одоо жишээ нь би дотроо болвэ штэ кино хийх чи тэ одоо жишээ нь нэвтрүүлэг хийх чи гэсэн ялгаа байхгүй. Юмийн гоё хийгээд өгч юмсан тэ урам өгөх юмсан гэж дандаа боддог байхгүй. Ягаад гэх юм бол айгүй хэцүү давааны төлөө авдаг. Өнөөдөр ингэдэг би зүгээр ингэж яриад ингэж суугаад дуусан. Та нарын дараагийн монтажууд эдгээр пост продакшн ажиллуулд нүссэр цаг хугацаа барддаг. Тэр хүн хилэгдэхгүй хийх л ёстой юм ээж байгаа юм шиг санддаг хэрнээ аюу их нэрмийн ажил байдаг. Тийм болохоор энэ хүн давнууд давхын тулд заавал хүч урам хэрэгтэй. Үг хэрэгтэй болдог. Ойлголцол хэрэгтэй болдог. Тийм болохоор хүн гэгээтэй сайхан юм хийх гэж байгаа тулд өөрөө маш хүчтэй байх хэрэгтэй байна шүү дээ. Гэтэл тэр хүч маань сулгацсан байж байгаа зүгээр домоглох хэмжээний юм шиг маягтай болоод тий. Ингээд ирэхээр л ерөөсө дими хийгээд хэрэггүй л гэдэг тийм бодол төрчт юм байна л. Тийм учраас ингээд жоохон хүч алдсан. А тийм болохоор би ч юу нэг баг болиж гэж бодож байсан байхгүй сүүлд баатар намаа гуугаад тий дөө яха таал тоглочмоор байна гэхэл тэр нэг төр нэг арх удаа салгалдаг нөхөр би ч тэгэл зяахан би яхаа ингэ би ч бас нэг юмд орох ая дургу байхгүй ер нь бол нэг тийм карьер өгөөд л одоо ингээл чухам зүгээр л юм болгон тоглох тахваад ээ гэж боддгоо тийм үу тэгээд цаадаа одоо тэгээ та ахын тэг за хийхтэй нэг айтахан хийгээд өгч юмсан гэж бодоод тэгээд тоглосон тэр нь фэйсбүүк дээр тавигдсан тэгээд би ч жоохон тэрнээс ичээд лээ та ер нь хэрэг ус төрин их тийм юу тав итгэвчтэй ер нь үсл бодолтой бай. Би итгэвчтэй гэхээс илүү улс төрийн илүүх тийм мэдэрдэг. Нэг итгэхийлээд байдгүй л дээ. Тэгэхдээ над улс төрийн талын мэдрэмжүүд их байдаг. Би одоо нэг зүйлийг заримдаа кинонд дэр хийж гаргамаар солонгосын энэ сайн кинонд байдаг яг улс төрчдийн тухай. Яг нүрийг нэлчилсэн те. Эсвэл одоо баг ингээд тэр кинонд дэр баас салцчихсан шүү дээ. Нэг улс төрчийн юу итэр дээр те. Тэр киногаа өөрөө айгуу тийм иргэний зоригоор тэд нэр ингээд ард түмнийхээ талд орж киномикрууд бас хийж чадчихээн. Тэ. Тэгвэл
шудраг үнэ тий шудраг үнэ юм гэдэг бол хизээнээсээ хүчтэй л байдаг юм ба шүү дээ. А тиймэрхүү төрлийн миний кино хийндэ гэж зур дотроо боддог энэ PR-ийн тухай, троллуудын тухай тий одоо ингээд энэ хүний энэ нэг ийм амьдрал. Тий энэ политик гэдэг юм бол Монголд ба шүү дээ. А яалтж явахгүй хүн болгоо ингээд оролцож мэдрэхээс өөр харахгүй тийм нөхцөл байдалд ирдсэн байхгүй да. Ягаад гэвэл тэрнээс их тийм хамааралтай шийдвэрүүдээс нь болж ингээд арт түмэн угарч унаад байдаг зовлонтой. Тэгэхээр би зүгээр ингээд дотроо боддог байхгүй юу? Жишээлхэд ерөнхийлөгч байдаг юм уу? Ерөнхий сайд байдаг юм уу? Их хурлын дарга байдаг юм уу? Одоо чинь Сингапурын одоо ерөнхий сайд гэхэд бол үнэхээр арт түмэндээ фэйсбүүкээр дамжуулаад айгүй ойрхон байна шүү дээ. Яагаад тэгж чаддгүй болоо гэдэг би гайхаад байдаг байхгүй юу? Яагаад хүнээс те би нэг иймийг би бүр ингээд бодоод би ингээд эргүү тэнэг юм байна гэж боддог нэг зүйл байдаг байхгүй юу? Энэ мессеж хугацаатай гэдгийг яагаад мэдчихдгүй юм бол гэдгийг яг үнэ. Бүр гайхаад байдаг байхгүй юу? Хаан биш шүү дээ. Хааны алба халаатай гэж үг юм байна. Тэг нэг жил ингээд 4 жил шүү би гэдгийг яагаад мартаад тийм амар тэнгэрийн болж хувирдгийг юм бэ? Яг үнэ. Ямар тэнэглэл вэ энэ? 4 жил 4 хүн жилийн хугацаатай гэдгийг яагаад мартчихдээ юм бол? Яг үнэ. Би элбэгдэр шүрх хийлэгчийн одоо жишээ нь тэр нэг юу пародиг нь хийгээл ингээд цуг тоглоод ингээд яаж яасан. А би бас энэ тухай ярьж үзсэн. Сүржиг нь хэл байчих ил та. Сайн байна уу та? Сайн сайн байна. За. Талцээ дөхө. Монголын захиагийн элбэг дөрч. Аа, ерөнхийлөгч болохоор Монголын гэж байгаа юм уу? Үгүй ээ. Миний хөгш аавыг Монгол аав юм захиа гэдэг байхгүй юу? Тэг айл тэр. Аа, тий жиргэнээс алсан юм байна. Тэг илчсэн байсан шүү. Элбэг дөрч. Ой, хоёулаа ч амьдаа юм байна. Вакуум гэдэг зүйл нь шүү дээ хүнийг. Юу ч тийм бол хайчт юм бэл. Тойрон хүрээлж байгаа вакуум. Тэгэхээр одоо Монголд бол биш үү? Яг Монгол бол өөрөө айгүй тийм ардчилсан орн байхгүй. Хизээч дарангуулгач төрч чадахгүй юм. Яг төрөлхийн нөгөө одоо Баабар гоёл тэр төрөлхийн ихчлөөний мэдрэмжтэй арт юм гэдэг нь яг үнэн багт. Ягаад гэх юм бол хөдөө хээр талд тий өсч торинцсан хинч тэрийг хордггүй. Хаашаач нүсэн зогсоодгүй. Тий? Одоо энэ шин чанар бол одоо зам дээр явж байгаа зогсонгуудаа буугаад бүгдээрээ шийтгэдэг тий адилхан тий. Энэ бол нөгөө ихчлөөний мэдрэмжтэй. А хоёрдугаар биш үү? Би нөгөө энэ улс төрчдийн нэг зүйлийг бас ингэж гайхаж олдгоо нэг зүйл нь юу гэхээр яагаад худлаа ярьчаад ичдэггүй болоо гэдэг юм би бүр ингэж гайхаад олдгоо байхгүй. Аа. Супер худлаа ярьж байгаа байхгүй. Аа. Тэгчээд тэр огт санаа зовж байгаа зүйл байхгүй байнгүй. За улс төрч бол тусдаа төрсэн хүмүүс байт юм байна. Аа. Гэдэг л ойлголттой бас. Агүй яг үүтэ одоо нэг чигийн үг өгдөг шүү дээ. Улс төрч үнэн ярих нь чухал биш. Үнэн гэж итгүүлэхтэй байдаг гэж. Тийм. Ерөөсөө л тийм байл л дээ. Тийм. Өвөрлөлт Монгол миний бодлоор бол Монгол одоо хүмүүс болгонд баг гэж ярьдаг та. Одоо нэг 3 сая юуны чиг өттөх аваа явчих болон та өдр гээд. Уг нь хот хэл. Тийм шүү дээ. Тий одоо чинь 1.5 сая хүний ковидыг одоо цохон байгуулалтаар дарах гэдэг бол уг яг цаг дээр болохоор болтгүй болов бас үний өмнөөс ярьж болохгүй байх л та. Үзэн учраас зүр санаанд хүрэхэд бол манай монголчуудын нэг юм шинжүүд байхгүй бид нэр би үдсэн ямар юм хөлөө кино найруулга дээр л бодож байгаа байхгүй манайх нэг хідүүлээ ингийн шүү хідүүлээ ийм ийм хийхийг хүсэж байгаа шүү за хідүүлээд ингээд дайраад орчихэд айгүй командонд ордог хүмүүс байхгүй айгүй хурдан командонд орно эмх цацсан дээр хурдан орно жоохон задгаар болчих юм бол даврах гад байдаг тий арих ууж сэмэрх арих сэнгэнүүлээ таквад байдаг А тэгэд эргэж засрахтай их амархан гэдэг маягтай. Тэгэхээр тэр командд одоо Facebook-ээр ийм ажиллаа хийгээд байна шүү дээ. Facebook-аас айгаал те. Ууг нь бол монголчууд яг үүндээ Facebook дээр шүүмжилж байгаа боловч эхлээд нэг мэдээлэл хайж ийн те. Тэгэн гутаа энэ social ертөнц яаж хүлээж авах нь уу гэдэг нэг юм давлгаа үүсгэж тэгж байгаа. Тий анзаарж байгаа. Тэгэн гутаа тэндээс нэг шийдвэр гаргадаг. Тий юусо тийм л болчиход ах шиг байна. Ууг нь бол байна шүү дээ. Монголчуудын хүсэж байгаа зүйлний үглээ тэгхээсээ илүү шийдвэртэй байхыг л хүсэж байгаа байхгүй юу? Улс төрчийн суганд хөлөрч явсан үе байгаа юу? Ой яста ах нь яста тэрийг үзэж чаддаг. Тийм байхгүй. А зөвхөн би харин сонгуулиар явсан инээт юм те мэри. 4 сарын нэгэн болж байна. Улс төрч төрхийн ингээд нэг сонгогдтын тулд чинь маниудыг ашиглаа шүү дээ. Тэгэд 2000 оны байнуудаа хавцагаар чинь сонгуульд урлагийнхаа явдаг байсан шүү дээ. Тэр үеэр явлаа. Тэгсэн чинь мөнгө аглуу маглуу бид хэд одоо Мэгур нарангаа бид хэд ингэж явнаа. Төв аймгийн бүх сумуудаар явнаа. Бав хэл хавсрангаа.
талаар нэг ярина. Яндан гомб гэж социал демократ амаас төвшижээсэн. Гинтэн сүрэнгийн Яндан гомб гэдэг байхгүй юу? Хадчих мангар хэцүү нэртэй. Тэгсэн чинь нөгөө мөөй аавар гэдэг нэр очсон. Бас ингээд жоохон 100 муугаа тэгээд очир утгаа одоо хүүч залчихад. Мөөй аавар гэдэг нэр очиж тэг өмнөөс нь ярих гадэ штэ. Тэр мөөй аавар болохоор гарах болохоор энэ хэцлээч нэг нэг юм бэлээ гэдэг байхгүй юу? Нөгөө нэрийн гинтэн сүрэнгийн Яндан гомб мөөй аавар гэтэл сүрэнгийн Яндан гомб за хэцүү нэртэй биш та за яах вэ? Тэгээд тайзан дээр гардаг байхгүй юу? Тэгээ нү за нутгийн ард хүмүүс одоо энэ хүүхдийн хэрэгтэй энэ одоо гинтэн гомбын Яндан сүрэнгэ шаач. Тэнгүүд бид нар нөгөө нэрийг шинжилүүлэх үүрэгтэй бас хажиг байна. Тэгсэн чинь нөгөө энди гэдэг багхгүй нэр дэвшиж байгаа. Энди орж миний нэрийг буруу хэлээд байгаа чинь яаж сонгох юм бэ гэж. Тоо англи та нар сайн ойлгуул та надад мөй авар нэр айтаага хэлүүлдэг гэдэг юм. Мөй аварга. Яндан гом штэ жинхэнэ нэр нь Яндан гом. Гиндэн сүрэнгийн Яндан гом. Хазаас мэдх бүр мэдх. Гиндэн гомбыга тэмтэрээ гэлээ. Үгүй ээ. Үс ягаад дийлдэггүй чинь тэр байдаг юм бэ? Ядчих зүрүүд хүн. Тэгээд бид нэг хэдэн хот айлдар очиж тоглоноо. Хөр гэм нэг гэрийн гадаа ингээл хэдэн 5 6 айл байна штэ. Нэг өдөр очиж тоглосон чинь л бороо шивэрэл. Тэгэл нөгөө мигур нараа ах нөгөө энди менди маа нэг ухуулга яриага ярил л да нэг герт. Тэгэл арт түмэн тэр чинь тойроо суудсан герт дотор л үзээд тэгсэн чинь бид хэд сууж гал. За хүүхт өдөр бай нэг 100 грамм виски уух удаа хэвэлээ гэж тэгсэн. Аглуу тэр жолоон дээр суудсан байсан байхгүй юу? Жолооч нь хажууд суудсан. За тэгээд тэртлийн машин лөө дөхөй дээр байлхгүй юу? Тэгэл машин асаагаад урагшсан чинь Охс гэл хоёр юм дээр гарчлаа. Жолооч зогсчихъя да. Ийм овон тав байгаагүй те. Харъя гэсэн чинь гурав ямаа дараад алччих. Нөгөө борооноос сургаад машин доогоор орцсон байсан мэдхгүй. Эхлээд хоёр ямаа өгсөн байсан чинь нэг муу ишиг гоовж явж байгаа өгт. Өгчлээ. Заа болохгүй ши. За одоо энэ нэр дэвшигчих. Дод бүсрүүд боллоо гэд. Тэгсэн чинь нэг нөхөр л ингээд гэрт багтахгүй нэг залуу толгоогоо ингээд гэрлүү шаатсан. Яриа сонсчихсэн ингээд арснаа. Бидний төв ямаа дээр жалаад байна. Тэгэхээр за миний дөө ястаа уучлаарай миний ингэ өөр ингээд борооноос сургаад орсон байсан байж тэ миний дөө за ингэ миний дөө ямааныхаа мөнгөийг чав ямаа хаач ав гэдэггүй чам чимээгүй байгаарэ гээд тэг ямаагийн нэг чиргүүл дээр шидчихлээ гуру ямааг ин тэг мөнгөийг нөхчлөө тэгсэн чил мэгүн нараа ах гараал ирлээ за яриа их сайхан болчих шүүхтүү те за тоглолтоо одоо хий ин гэртэ тоглолно гээл тэг нөгөө чи найрын ширээний ууцсан хэсгээс тоглолт байсан байхгүй юу нөгөө чи ягаан дэйлээ өмсөөл малгаа гадаа байлгсан чи мэг ахаа баларсан гуру ямаа дайраад алцсан тэггүй төс. Бид гудлаа тоглоод байх гэж байна. Нэг юм өмсөлөө. Тэгсэн чинь эрдэнцгээд продюсер нэс нэг мөнгө гаргадаг. За мөнгө төрийн нөхцөө одоо тэгээд чимээг өгшөйг бушуухан тоглолтоо хийгээд явхаа бодё гэдэг тэггүй. Тэгсэн чинь дээрээ ямаа дарид алчиж байгаа мó гэл тэгж байна. Тэгсгүй тэглээ одоо мэг ахаа гэсэн чинь нүч хуцаа тайлал гэл. Чадахгүй би тоглохгүй. Би одоо айлын ямаа дарьж алчаад алтан медальтай гуцмаа нэг айл. Одоо ямааны тухай яриад мо хоёу хошин шог юм уу навч минь өөртөө надаа тоглолт хийгээд дуусах гэдэг. Үтээрсдэ эцсийн нүрэнд ороод тоглолоо. Аа нэг шүд мэд авдаг хошин шогудаас тоглолоо. Хин ч нээдгүй. Ийг болч. Нөгөө хөвчилч нөгөө ямаа дайрд хоёр навч чи энэ хоёр шүдээ. Ямааны мөнгө авсан юм уу? Хямдхан өгсөн байж таарна үгүй халуус. Ямаагаа дараад. Би тэнд 30-40 минут тоглолт юм аа. Ямаа ярьсаар байгаа нөгөө чи нээдгүй. Бүр дургуун үрж байгаа болтой. Арай гэж бараад машиндаа суугаад цухтаал алга боллоо. Уран бүтээч хүнд нэг ийм үе байдаг шүү дээ. Нэг тийм эвдэрдэг үе байдаг шүү дээ. Одоо эсвэл бол одоо яг отоо болвол тий. Би л өстэй бүр амар энэ төр гэл нэг тийм. Яг танд нэг тийм яг бадарч исэн үе байгаа юу ер нь? Бага. Байд тийш ер нь. Гэтэ тэр чинь хүүхэд насны юм шиг байгаа. Чи би Ромежлет тоглож байхад эхлээд жоохон даруулгатай байсан л да. Тэгтээ сүүлдээ бол ингээд хүн яг нэг бардаад эхэлт юм байна лээ. Эхлээд бол би их зүү эхэлсэн шүү дээ. Яг ингээд нөгөө тендер гэдэг шиг шалгуулалт яваад энэ 3 дугаар хүрсэн ойтон байсан юм чи. Тэгсэн чинь өөрхий намайг сонгочлоо. Тэгээд хамгийн ихний нээлтийн тоглолтын дээр би ч хүмүүс ингээд зодуулж тоглосон байхгүй. Тайзан дээр үзэгчтэй байж хаад. Яагаад гэвэл театрынх их дургу байсан. Нүг тийм том хэмжээний жүжиг дөрөв хүсэн бацаа бацаа ороод ирдэг.
Тэнгүүд эн чинь мэрэгжлийн жүжигчдтэй ийм том байгуулга гэж байгаа Меркуцер эн чинь оюутан тогтолно гэдэг юу гэсэн үг вэ гэж дургу. Тэгээ нөгөө нэг энэ нөгөө давгаахад нэрийн харьцаа юу гэдэг чинь даваа чинь зүгээр чэйжрүүл болваад байгаа юм чинь. Эн чинь нөгөө Иесус гангасан гэдэг. Тэгээ тэр ардтай өхлийн сэлэмтүүлч өхтөг хэсэг дээр бид ардлын Никлюсэс нөгөө Клюсэс хоорондын урт коридороор гүйдэж нөгөө авалсан тоглож байгаа. Тэгэхэд би ингээ бахарддаг байсан байхгүй бүр ингээ бахардаад гуйваад ухаалтдах гад. Тэгэл очиод ингээ хэвтээд өнгө нөгөөдөлч намайг түрээл ингээл хөрх юм дүм өхлийссэн л ороо. Тэгээ сүулт ингээ дадлахшаад ингээд нөгөө хүмүүс ихсээ хайрлаад тэгээ хөрх юм ингээ намайг ингээ агүй дэмж тоглож болоод гэсэн чинь хүн ингээ жоохон гордс төрт юм байлээ л дээ. Ер нь бол алж байна дөө би. Баргийн үн жижиг харагдал. Дараад нь би тамаггүй төр тоглож байгаа байхгүй. Тамаггүй төр чинь би бас их хөгийн тоглосон шүү дээ. Би чинь бас ганцхан хөгтөд үрд оногчихгүй юу? Ачир гээд. Ачир. Тэр нэг их уншлахын дээр хүлээж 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 ээжээ кичээл дуустал байхгүй юу? Уншлахын дээр ганцхан ээжээ л гэдэг хөгтөө. Тэгэл мөө ээжээгээ хэлчээ суугаад байна. Тэгсэн чинь нэг сургуультан дээр тайзнаар гарсан сургуультан дээр Отхон бат миний дүр тоглож байсан байхгүй юу? Тэр яг тэр нөгөө хүчэр гэдэг дээр. Тэр давхахын хөг дээр нь. Тэгсэн чинь Отхон бат өрөөс болохгүй байх гэж найруулчихсан ээ. Алуу дорд сурч гараад чиний яваатхаа гэхгүй. Тэгсэн би чинь клүүсэн сугад үгэн зээжилсэн юм чинь. Тэгээ нөгөө ээжээ гэж хэлэх хооронд нөгөө текстүүд нь толгонд орцсон байж байгаа байхгүй. Ус нажигнуула хайлаа. Уу тэгсэн чи за дооёгоор сонгоё. Дооёо тоглоо авчих гэтэл. Тэгээ би тав дүр авчлаа. Тэгээд оройд сургуул тэгээд обесны сансан дээр ахна нэг инеттэй яриадах 4 сарын нэг юм шүү дээ. Тэгсэн чи нөгөө давгаах үед би юундээ жоохон дургуу болцсон байхгүй. Тэр нөгөө нэг ромежлетээс хойш. Тэгээд тэгсэн чин давгаах битэр аах хоёр болоод дүр оногчихгүй. Тэгсэн чин жигтэйгэн сайн боллоо битэр би юм дэ. Давгаах минийхөө аа гэнэ. Би аавал хэл. Тэгсэн чин минийхөө гараараа. Машин халаагаараа. Гэлтэй чи өвүүлээс юм чин. Тэгээд цап цаган гой өвгөн бэйн завцсан байсан германаас үү. Тий. Давгаах нэг өвгөн бэйсэн дээрсэн шүү дээ. Тий. Тэгээд чи машин нь халаа нөө шин. Тэгээд хүүхд байсан юм чин. Зүгээр машин нь халаахгүй. Юу нэг машин дараа жоохон тавчад ирэл яадаг гэсэн ухааны юм бодо. Тэгээ машин нэхлэг гаргаад ингээ жоохон дөрдөг боллоо. Тэгээд чи дандаа шүн сургуулт хийдэг байсан юм чинь. Тэгэл өдөр болго халаадаг болохгүй юу? Сүүлдээ нөгөө ч хөө зур машин тань гэсэн ингээ тавхаад. Хүүхдийн ордны уртч зур юм 8-ийн тоо юм гээд цасан дээр. Дэрэвтийг гэж цасан дээр чи ингээс нэг эргүүлээ, ингээс нэг эргүүлээ зүгээр. Тэгээд буцаад яг байранд нь тавчаад тэгээд орчдөг байсан. Сайн хааллаа да хаа гэд тэнгүүл. А за сайн байна гэл. Тэгсэн чи энийга би хөөрөөд амбит хэлчихгүй юу? Давгаахын машиныг би одоо ингээд тийш тэгээд Тэгсэн чинь нөгөө амби чинь давгаахын шавны юм байна. Яхуут. Тэс давгаахд хэлчих. Яхуут нөгөө амби тэнх чинь. Аа. Сайн болох ч байгаа царин л дэр юм байна. Тэгсэн чинь яг тамхгүй төр нээх гээд өглөө ингээл оройн нээх гээд өглөөний генералын порго явах гээд би театрал руу ингээл орсон чинь давгаах мэдээгч гэж машина тойр шаргалж өгсөн. Аймаар зогсож байна. Дугуй мөхөн бүгдийн үзэл юу ямар сэв суусан байл гэж хараад. Би ч их хүүрийгэл бусуухан театрал орчлоо. Тэгэл юм нэг юм гомоос тавьдаг байсан хамар нэмж тавьдаг гэсэн. Тэрийг ингээл хийгээл нүур бодгийн өрөөнд ингээл сууж байсан чинь ийм ногтон сахалтай. Давгаах чи том малгай өмсдөг байсан. Тий, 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 тий. Хол битэри хооронд нь ийм ногтон сахалтай царай ороод ир. Гүтдэг. Шам таа би одоо ярихгүй. Шам таа би оройн жижиг дууссны дараа ярина. Нохтон сахалт. Гэс сэтгэл санаагаар ууцсан. За оройч алуу болох юм байна дөө би отоо гэдэг. Тэгэл нэг мөн хамар мабра наамгш айдаал тэгэл өөрөх юм наа бүхөө хоёр шүү дээ. Надад муу хараал. Айгүй. Орой ярнаа чамтай гацууч байгаа. Сүүн дараа болж байгаа юм чи. Тэгэл мөн жүжиг манд яваад дуустал. Тэгсэн жүжиг нь амжилттай болоо. Тэг хөөрөөд хөрх юм. Орой нэрэг үнэ. Яг хөөх юм таа. Тийм, тэгэл өршөөсөн шиг. За, дооёхоо нэвтрүүлэг байна. Үнэхээр сайхан байлаа. Би нэрээ яг нэвтрүүлгийн эхэнд эхэнд үзэгчтэй. Яг нэвтрүүлгийн өмнө яг хэлжсэн те. Дооёх маань болоод ер нь татах тусам улам ухаадаг болоод улам гоё болоо. Яшаа чирч бай. Царайд нэг жоохон, царайд нэг жоохон улаасан гэхээс биш. Улам л гоё цэлмэл, улам л гоё яриан цэгцтэй болоод ингэж сайхан энэ зүйлийг дэжилж хүртдэг. Би нөгөө нэг юу яхаа мартчих хэлнэ дааяхаа. Таныг шууд очиод авъя гэсэнгүү шууд таныг нөгөө объектын дээр дуудтсан зурга авалтынхаа объектын дээр шууд таныг дуудтсан. Тэгсэн чинь та өөрийнхөө машинтаа өрөөд ирж илтээ. Тэгсэн тий. Тэгээд одоо нэгэнт та сайхан халдсан, татцсан. Тэгээд тийм байгаа учраас энэ дуудлагын жолооч 1913 13. Цээслэх гэж амар юм бэ тий. Тий амар гооц. Яхан одоо дуудаад явахгүй болохгүй.
Тийм, тэгээд дуудлагын жолоочоо ингээд таниг дуудаад гэрч хөргүүлнэ. За. Зулаагчид ямар ч тийм осол аваргүй, ямар нэгэн асуудал гаргалгүйгээр таниг гэрч нь хөргөж өгнө гэж. Тэгээд энэ хамгийн гол нь энэ дуудлагын жолооч маань бол өөрөөр хэлэх юм бол дуудлагын жолооч нар бол янз янз л байгаа шүү дээ. Тэ? Одоо жишээ нь хувийн нэг нөхөр ингээд дуудлагын жолооч нэг 10 жолооч ингээд зөксүүлээд яаж ингээд явж чинь гэхтэй юм үү? А эднийх болохоро яг өөрсдийн гэсэн даатгалтай. Тэ? Бүх юм найдвартай ийм дуудлагын жолооч байгаа шүү. Тэгээд одоо энээс хойш гэсэн та яг энэ 1913 гэдгийг сайн чэйжлж аваарэ гэж яахгүй. За. Зөв харилцаа, зөв үйлдэл, зөв шийдвэр гэдэг л гурван зарчмыг баримтлалт юм байна шүү дээ, тийм. Одоо яг та нэвтрүүлгийн маань хөндлөж, нэвтрүүлгийн маань саналыг хүлээж авч хурж ирсэнд маш их баярлалаа. Тэгээд энэ хүн нэвтрүүлэг маань өөрөө эхлэхдээ та харсан байх тийм алга ташиж эхэлдэг. А төгсөлтөө ч бас алга ташиж төгсдөг. За ойлгоо, энэ алга ташиж. За тэгээд баяр.